өөр хөрөө юугаа явуучих. Ер нь тэнгэр гэж юу байдаг юм бэ гэдгийг нэг товчхон тайлбарлаад өгчээ. Энэ тэнгэр гэдэг бол орших, эс оршихын хууль. Тэгээд орших, эс оршихын хууль гэхтэр хүмүүс нөгөө үхэх сэхэх утгыг ойлгоод байх шиг байна. Энэ бол тийм биш. Амьд мөртлөө өгсөн мэт амьдрах айсгол тэр амьдралын зорилгоо биелүүлээд амьдрах тэр ёсны хуулийн заагийг л гаргаж өгснийг тэнгэр үзэл гэдэг. Тэгэхээр зэрэг хүмүүс ингээд энэ тухайгаа ойлгоод тэгээ өөрөө өөрсдийнхээ асуух гэж байгаа юмдаа асуугаа явуучвал илүү дөхөн болох байх. Тэгэхгүй нэг онл яриад юм уу тийм байх ёстой гэдэг дүрм гаргаад тэнгэрийн өмнөөс зардагдаад байх бол болохгүй юм шиг байна. Тэгээд захаасаа эхлээд сайхан юмнуудаа асуугаад өөр хоорондоо ч гэсэн сайхан танилцаад авалтай. Тийм үстэй ингээд тустай ингээд нэг намын хуралч юм уу тийм хуралд ирсэн юм шиг ингээд суугаад яхаа. За. Яа тэгээд микрофон чөлөөтэй байгаа. Тэр айлч аваа микрофоныг аваад өөрсдөө юу хамгийн нүүрмгийн хамгийн төрүүлэл асуучихгүй та тий. Надад микрофон би асуух. Асуучлаа. Сайн байна. Сайхан аварч байна. Сайхан аварч. Тэгэж одоо тарих чөлөөлнө гэсэн ийм одоо лейсийн тухай мэдээ сонсоод үнэхээр одоо бас маш их сонирхолтой байж магадгүй гэж одоо ингэж зорж ирсэн юм аа. Би өөрөө яруу найрагч ганцхан хөрөлтөө өгдөг хүн. Та бүхний мэддэг чинь сайн алтай илгөө нууц гэдэг намыг бичсэн байгаа. Тэгэхээр тархиад чөлөөлөх гэдэг нэрийг бол одоо манай дүү тэлмэн өгсөн юм аа. Тэрнээс энэ цогаахан нэг хүмүүсийн тархийг чөлөөлөх гээд тэгээд тэр тархи чөлөөлдөг арга ухаанд нэг бэлэг төгс утсан хүмүүс биш ээ. Зүгээр тухайн өөрийнхөө үзэл бодол өөрийнхөө мэдэрч авсан тэр юмараа бол тухайн хүний ярьж байгаа тэр асууж байгаа төөрөгдөж байгаа юм тэр өөрийнхөө чадлын ирээр одоо бодож санаж байгаа хэлж нэвтрэлзээ л гэж бодсон юм. Их судалгаа юм хийгээгүй. Өөрийн чинь яаснаар бол тэр Чингис хааны Алтай айлгуун нууц гэдэг номыг тэр анхны хувилбар нэг жижигхэн хөрөнгө голдооноо юутай. За тэрийг бол шимтэн уншсан. Би одоо 100 удаа уншаач зарим учир шалтгааны нь олохгүйгээр тэр нарийн нэгт байт юм байна. Тэндээс нь юу ойлгож авсан гэхээр тэнгэр хэмээгчийн агуу их үзэлд бол энэ нас бол гүйцэхгүй юм байна. Яаж ч хичээгээд яаж зүтгээд бол нэг нас бол энэ таанч хүрэхгүй юм байна. Тэгэхээр тэр агуу тэр хүч, агуу тэр онол, соёл, тэр оюун ухааны дээд зэгт нь өрсөн тэр биелэгдлийг хүн чадлынхаа хэрээр өөрийнхөө чадах хэмжээнд хүртэж амьдралаа тэгшиж явбал зөв юм аа л гэдгийг ойлгосон. Тэр агуу номыг бичиж олон түмэнд түгээсэн энэ агуу зохиолчтой харин бүгдээрээ талархал илэрхийлсэн зүг. Тэр номны тухай бас нэг нэмээд хэлэхэд ер нь өөрийнхөө ойлгох хэмжээгээр олоод уншичвал өнөө цагийн бидний энэ нийгэмд
эргэн тойрноо анзаарахгүй ямар их алдаж онж явбаа гэдгийг үл ер нь баг тэр ахаа байсан 13 дугаар зууны тэрдэгээс одоо нэг бид нар Ванга гэж мундаг мэрэг төлөгч байдаг гэл Нострадамс гэж агуудсан зүнч байдаг гэж ярьдаг шиг тэрнээс агууг Монгол улсынхаа тухай бүх юм бичсэн тэр агуу юм байгаа шүү. Тэр үед оноогоо долоод бичсэн байгаа. Эртхэн уншижсэн бол бид нар ухаарц ихэрэд арай өмнөдгээд арай өөрөөр байж болох байсан баг. Гэтэ нэгэнт өнгөрөөд алга болцсон тэр цаг хугацааг одоо бид нар энд ярьж гашуудахтай биш, харамсахтай биш. Одоо яавал дээр вэ гэдэг сайхан амгалан зогсчоод тэгээд шин замнаад явуучвал болох юм болов. Ер нь тэгтээ тэр номыг болоод уншчихад илүүдэхгүй байна. Чанхад дутаанууд нь сайхан гэж чанхан ярьчихгүй сайхан ярьчих. Заавал микрофон. Тий. Сул дутаан микрофон аваа тийм ээ. Сайхан эдгээр нээлттэй сайхан байцгаая. Манай баярхан үүдэг. Өнөөдрийн уулзалтанд гарсан баярлалаа. Сайхан нээлттэй байж бодож байна. Тэгээд одоо 20 доллар хийдэг ажиллаж байгаа. Хүн хард байгаль орчинд ээлтэй тийм хүмүүрлийг одоо бодож чаддаг. Уян айлаа юу байгуулахгүй бусдаа үүсэхгүй тийм нээлттэй бий гэдэг бүгд холбогдож тийм боддог. Тэгээд заримдаа ингээд цонхоор үүсгээд тийм үг явуулсан үүрч байгаа гэдэг л байна. Тийм зүйлээс манай хөөсөө анхаарах хэрэгтэй байна. Тэгээд би яг асуух гэсэн юм болохоор зүг ялгаа гэж одоо юу гэдэг болоо Ямар юм? зүг хойд зүг баруун зүг гэдэг фикшн үзлээ одоо айгүй олон очиж байдаг шүү дээ. 8 зах зүг гэдэг зүйлүүд эсний одоо Монголын дүүн бүрт одоо ямар нэгэн холбоо тийм утгач байдаг болоо. Энийг болохоор одоо яг энэ асуултыг хариулах тэр нэг хас тэмдгийн учир шалтгаан гэдэг нэг юм байна л да. Тэргээр яг ингээд зүг асуусан учраас тэр утгаар нь тайлбарлавчвал арай дээр баг. Тэгээд дараа нь энгийн байдалд авчирж байгаа. Нэг хас гэдэг болох тэр зэрэг мөнхийн хөдөлгөөн буюу орчлын ертөнцийн дүрстэй дүрсгүй бүх юм мөнхийн хөдөлгөөнд оршиж шин үн чанарыг олж хөгждөг нэг утга. Нөгөө нэг утгад нь болох тэр одоо чиний хэлсэн орчлонгийн бүх юм 4 зүг 8 захиос хамааралтайгаар оршин тогтнодгоо тэр дотор хөдөлгөөнд тэдний мөн чанаруудыг авч оршин тогтнодгоо гэсэн нэг тийм юм байдیں۔ Хүмүүс өөрсдөө бол заавал тэр нөгөө нэг энэ учир шалтгааныг олох биш. 4 зүгийн хамааралтай байдаг юм бол энэ 4 зүг оршинд байгаа газар нутаг энэ болгонд эзэн мэд сэтгэлээр л хандаж байвал эднээс ирж байгаад нэгэнт гарт баригдахгүй, нүдэнд харагдахгүй тэр хүч одоо бидний одоогийн ярьдгаар бол энерги эрчим тэр бол чамд хамааралтайгаар оршин тогтнож чаднаа л гэсэн үг. Нөгөө юма хайрлж тэгж явдаг. Тэгэхээр ингээл эргээд гов хүний ухамсар буюу тэр чиний дотоод ухамсарын мөн чанартай л холбоотой. Эднэр луга цацаад юм уу янз янзын одоо чиний тэр өргөл гэдэг шиг одоо нэг ойлгоно хүртэл зүвтгш биш тийм ээ. Зөв хараа юм бодсон байдаг юм уу? Өөрсдийн бүтээсэн бүтээл одоо мөнгө төгрөгийг дагуур шүү гэдгийг тэр бүтээлдээ зөвхөн амин үзлэр хандсан тэр хүсэл гуйлгыг хийгээд тэгээд ихийг өргүүл ихэрнэ гэсэн сэтгэлээр нөгөө бусдад төвгүүдсэн тийм өргөл хийхтэр нөгөө 4 зүгийн чи хамаарлууд нь хаалтанд орчно л гэж ойлгоод байгаа. Одоо Монгол хүн гээд монголчууд юм чи монгол хүн л гэж төлөөлж ярэ. Тэгээ монгол хүн гээд тэнгэрээс заяатай гэж бид нар их ярьдаг.
Тэгээд яг яаж энэ үг нэг ихтэй тэнгэрээс заяатай гэдэг байгаа тийм. Энэ бол чамд өгч төрөх чинь өгсөн өгдөл юм болов. Одоо чи хүн бол төрсөн одоо заяа тийм. Энэ заяа бол тэнгэрээс тэтгэгдсэн ямар утгаар явах хэвтэй тэр. Тавилан гэдэг бол чи өөрөө амьдралаа зохиосон тэр зам өөрийг чинь тавилан гэж хэлээд байгаа. Тэр нөгөө заяа тавилан хоёлоо хосолж явбал дээрөө тавилангаа дагаад буруу зүрүү явах уу тийм ээ. Нэг бол заяагаа төшөө тэгээд бүх юма тэнгэртээ даалгаад явах уу гэдэг дээр л нөгөө хүн болох юм чанар оршичод байна шүү дээ. Тэр заяа тавилан хоёроо тэгшилж явбал зөв явах юм болов. Ингээд ирэхдээ нөгөө буцаад хувь хүн гэдэг өөрөө тэнгэр мэд тэнгэрлэг байх. Тэр дотоод ёс суртахуун буюу дотоод үн чанар чинь тэр хүн гэдэг утгыг ойлгоцсон багтаал чухал нь байгаа болов. Тэрийг ойлгоцсон бол чиний тавилан өөрийнхөө зохиогоод явж байгаа амьдрал чинь хүртэл зөв тэгш байх болов уу гэж боддتي. Өөр одоо би одоо чамайг за нэг 60 гэвэл арай болчих те 70 наснда чиний насны тоог үүсгэх юм аа гэд хэллээ гэж бодъё л да. Чиний амьдралын утга учир чинь зүгээр л нэг 70 нат жилд баригдчихж байгаа үстэй. Чи тэр оронд л гэж бодсон шүү дээ. Аль нэг бол хайштал даал хөрхийж одоо ойртож энэ ярьшигтай гэж бодно үстэй. Тэгэхээр чиний энэ тавилан буюу энэ зам чинь зах хязгаар гэж байхгүй. Тэгэхээр тэр тэдэн нас наслаад гэж тийм насны заагийг тэр дээрээс өгдөггүй миний бодлоо. Харин нөгөө нэг орш хийсэрсгүй хуулиар зөв бурууг үйлдснээр насыг хураах нь тэнгэрийн хэрэг баг. Тэр утга дээр бол хэрхийг өстой тэнгэр мэдэх. Хин нэгэн одоо нэг ямар нэгэн буу юм уу бус түүний хүслээр ч юм уу нас богиносгох далдын хүч ашиглаж хараалж ятгах хийх гээд нэг асуудал байна шүү дээ. Тэрий чинь тэр бөө хүн мэдээд идэг ч юм биш. Чиний насыг тэр мэддэгч тэнгэрийн дайтай тийм эрхэнч байхгүй. Энийг чиний үлдэж байгаа үүлийн үрий чинь сайн муугийн үр дагавраар тэр насны чинь тоо болох байх. Гэтэл заавал муу хүнийг бага наслуулад идэм биш шүү дээ. Чи тэнгэр таалагдсан дотоодороо 70 жил хийх юм а 7 жилд хийцэн байх. Тэгээд дахиад энэ хүн гэдэг энэ нэг осны тэнгэрт бол тамийн амьдралаар дахиад энэ хүний энэ орчлон дотор ороо босгаа янз янзын юмд тамлан зоогоод яах ингээд эртээ даваа явчихад нэг бид нар чинь заримдаа ярьдаг сайн л төрүүлээ явчих юм а гэж. Тэрэн шиг аваа явчихад энд бол нэг харамсаад байх юм байхгүй шүү. Үүлийн өөр нь хитийдэд бүр болохгүй бол амь насыг уртсгаад миний удам угсан ураг гарвал огт хамаагүй. Энэ төрсөн цагаас тамгалсан гэдэг юм байлээ. Би тэр тамгалуулаад яасан тамга момго хайгаад бол олдгүй мөө надад тийм байхгүй. Зүгээр тэгж хилдэг. Тэгээд 13 наснд хүрч иж нөгөө хүний амьдрал тэгш болдог гэснээс хойш бол ер нь хүний амьдралд үздэг бүх юмыг л үтсэн. Тэгээд одоо яг эннийхээ мөн чанартай ойртой тэнгэр гэдэгтэйгээ холбогдоод бол нэг 10 жил болж байна да. Тийм л ба. За хөөхтөөхийнхээ хувьд бол энэ. За дараагийн асуултыг орч үзэх болов. За тийм буюу өөрөө босож чаддаг бөөмийн тухай яаж ойлгосонгүй. Тийм буюу өөрөө босож чаддаг бөөмийн тухай яаж. Одоо тэрэн гээд зарим нь тэрэнч гэж яддаг, чөтгөрч гэж яддаг. Энэ бол нэг хий ухаар уу тэр гөөмөл сүнс хоосон чанарын ямар ч юм биш. Хамаг муу юмыг биедээ үүрцэн ер нь муу олгоныг үлдэж авдаг. Ер нь хүн гэдэгт байдаг хамаг муу чанарыг л биедээ агуулсан хүнийг л чөтгөр буюу тэрэн гэж нэрлэдэг байгаа. Энэ бол хүн. Тэрнээс энэ тэнд очиод яваад тэрэн хорлолоо гэдэг бол тэр хүний одоо хар энерги юм уу тэр муу хүний үүлээр л хүн хорлогдож байгаа. Тэрнээс уул усны эзэн л ус сав бие орл эднэр бол өөр ангид эднэр бол хий ухаар өөрийн ертөнцтэй өөрийн оршихуйтай.
А тэрэн чөтгөр гэдэг бол ерөнхийдөө бол тэр муу одоо нэг доодын доод төрөлд хүн заяаг үүрч авах нэг л тэрэн чөтгөр гэж нэрлэж байгаа. А энэ чөтгөрүүд бол ер нь эргэн тойрныхаа амьдралыг там болно, өөрөө мангас мэттэй маш арин шинтэй болдог. Бүх юм шунал хүслийн хязгаар бол дийлдэшгүй. Тийм л болно. Ер нь энэ дээр болох дээр зэрэг нэг одоо бөө гэдэгтэй холбоод ярих юм бол ер нь бөө хүний байж байгаа аран шин бол тэр одоо 5 метр хүн бадрал буурал гэж байгаа. Одоо орчноос мэдээлэх тэр юмнууд дээр бол айж малгуур ер нь хөөрцөглөөд байдгүй, огцон уурлаад байдгүй гэл олон зан чанараас тэр 5 метр хүн чанар нь айж малгуур хэл сэтгэлийнх нь хэр зүв арилсан тийм байна. А гэтэл тэрийн ороолон буюу тэр чөтгөр гэдэг юм чинь болох тэр язгуураас ухаан мунхаг уур уцаар хөшил шунал аримтай хэр сэтгэлийнх нь хэр зүв арилаагүй тийм хүмүүнийг л тэр юм хэлээд байгаа. Энэ бол ер нь тэгээд дамжир бол нэг мангас мэт болно гэж байна. Энэ бол зөвхөн хүний арын шиг тодорхойсон хүн гэж л ойлгол баг болох байх. А тэр нэг өөрөөрөө босдог өөрөөгөө гэдэг бол саяны хөхтэй бас хамаарлана л та. Тэр зан чанарын хувьд бол тэгээд төлөвшөөгүй байхад орон тийм хүн эзэмшээ, тийм хүнд эзэмшүүлээд ах хэрэггүй л гэсэн үг байхгүй. Энэ тэнгэрийн энэ хүч чинь нэг хүний байтугай лус авдгийн нэг насыг ч тонилох тийм эрх үхий байдэн штэ. Тэгэхээр нөгөө тэр ухааны цэлмэг тэр тэнгэрийн утгатай нийцсэн байжээж хойд гарах ураг гарвал гай гамшиг гай тодгор буян заяаг тэгшлээд тэнгэрийн таалд нийцүүлжээж үлддэг үйл учраас тэр улаач гэж байгаа хүн бол ер нь оюуны тэр дээд төвшөнд ухамсарынхаа дээд төвшөнд очсон. Тэгээ тэнгэрийн зарилгаас гажихгүйгээр тэр түмэн үлээ хийж барагдуулж ахал ёстой юм. Тэр ямар аргаар яаж хийх нь бол чухал биш. Юуны тулд бэ гэдэг дээр л хамаг учирна байгаа гэж бодож байна да. Яа дараагаас Монгол чанарын талаар ярьж өгөөч. Энэ ч амарх юм да. Монгол чанар чинь хүн чанар л байхгүй юу? Тэгээ хүн чанар гэхтэр чинь зөв хүн болгон өөрөөрийнхөө хүн чанар гэж өгөө гэдгийг ойлгоно. Тэрнийхээ тэр зөв гэснийгээ дагаад явах л энэ монгол чанар. Монгол хүн бол ерөнхийдөө энийг л бүр язгуур цус яснаасаа тэр дээд язгуураасаа бүр генд нь байдаг л хүмүүс байхгүй. Тэгжил хэлбэл болох байх та. Одоо ингээд бид нар ярьж штэ нэг энэ сүүлийн 25 жил айгүй хэцүү амьдрал, айгүй болохгүй юм. Буруу амьдрал, буруу нийгэм зохиочлоо гэж яриад байна. Гэтэл энэний чинь цаад шалтгаан бид нар өнөөдөр өрсөж сангаад уйлагчин төвлөгчөнтэй хүрсэнгүй, дайндаа жүүж суулаа үзэж цус харсангүй, газар нутгаа харийнханд алдаж бас тийм болсонгүй. Зүгээр л ахуй амьдрал дээр нэг жижигхэн зовлон гэж үзээд байгаа юм уу туулаад гарчиж байгаа нь нөгөө л бидний ураг удмаас заяасан нөгөө яс чанар тэр монгол чанар чинь зулгаагаал тисэл гарчиж байгаа байхгүй. Нэг нь тисээд гарч байгаа. Тэгээд ертөнцийн утга одоо тэр алтай илгуунууд дээр ч хүртэл байдаг шүү дээ. Ухаарч ихэрэд ирэхэд нэгэн элчийг илгээнэ гэж. Магадгүй энэ олон бөө төрөд байгаа тэр элчийг чинь тодруулах гэдэг энэ тэнд буугаад арга зүй олохгүй төөрж бүдлэл явж иж магадгүй шүү дээ. Тэрийг тосож болгоосон болвоос тэнгэрийн цаг вэгтгийг үзнэ гэсэн байна. Тэгэхээр буруу зөвийг ялгаал тэгээд тэр хэлэх сонирдуулах үгийг сонсоод үйлийг харж бишрэх биш. Хэлэх ярих ухааныхан тэр учгийг сонсоод тэрэн дээрээс өөрсдөө хэлээд ингээд явах юм бол бид нар магадгүй одоо их ойртуулаад тэрвэл бидэрт зөв үзнэ зөв газартаа сонгоод явчихна гэсэн үг шүү дээ. Тэгээд заавал нэг бусдаар өдөрдуулах гэдэг тэр чанар нь харин Монголд өгөгдсөн өгт хүн биш байна. Эвлэлтэн нэгдээ дотроосоо нэгийг болгоод тэр нэг гаргасан тэр удирдагч гэдэг юм уу тэр одоо захирагч нь бие биенийг ингээ хөтлөө цаашаа явсаар хагаад тэнгэртээ хүрдгэл юм ёстой байхгүй. Тэр бүгдээрээ бид нарыг хэлдэж штэ. Яг монгол хүн дандаа эзэн байх заяатай олцоод хоорондоо таардгүй тийм биш байхгүй. Эзнээ олохгүй л учирна гэдэг штэ. Бие олохгүй чи эзнээ олохгүй штэ. Тэр өөрөөсдөө олоод нэг монгол гол чанар гэдэг юм аа сайн бидрээд авчвал тэгэл бүгдээ л монгол болчихно. Монголоор л амьдарч байна. Уул нь бол амархан л та.
Учраа олохгүй л бодлоод байгаа л хэцүү болохоос биш. Нэг олчвол амархан. Тэр өөрсдөө сайн, өөрийнхөө доторхыг сайн авах л гэдэг байгаа байхгүй. Би юу чадах вэ? Одоо итгэж ирэх гээл яриад байна. Хүн чадлынхаа ярээр л ирэхээ идэх хэрэгтэй байхгүй. Нэг одоо түрүү бид нар гадаа ярьж л байсан яг энийг чи багшилж чадахгүй ч багшийн эрхийг эдэлж яах гэдэг юм бэ? Тэр өөрийнхөө чаддаг юм ирэхээ идэл. Энд чинь л зүг байхгүй. Тэгээ энийг үл эрх чөлөөл гэж яриад байгаа болов. За. Намайг зүйл асуух. Тэнгэр үзлэг буудлын шашинтай саншгүй холбоотой тэнгэр үзлэг иргэний байдлаар тайлбарлаж өгнө үү? Түрүүн багийн хэлцэлтэй. Тэгээ нэмээд хэлэхэд нөгөө ёсгүй явбал тэнгэр гисгэн гэсэн л үг байд юм да. Тэгээд тэр гисгэн гэдэг нь болохоор нөгөө хүмүүс чинь нэг амь нас танилчин гэдэг аминдаа айгүй хайртай болсон. Тэгэл амь нас танилчихна гэж боддог. Үгүй амьд дээр чинь гисгэчдэг байхгүй. Тэгээд нөгөө үүл мэн бүтгээ байчлаа. Ямар ч юм ингээ бүтгээ байчлаа гэдэг гол шалтгаан нь өөрөөсөө хай. Хамаг юм өөрт чинь л байдаг. Тэрийг олоод нэг зөв явуучих юм бол бүх юм чинь бүтэн шүү дээ. Яагаад гэвэл нөгөө тэнгэр одоо ингээд бөө гэдгээр ингээд үүл хийлэгдэж шүү дээ хүмүүс очиад те юмаа засуулдаг ингээд тэгээд түмэнтэй хийгээд тэрийг даахгүй тэр нь хөрөхгүйгээр дөрөйтсөн юм байвал яах юм бэ? Гэхдээ тэрийг тосч авдаг чадaltaй болохын тулд өөрсдөө хичээж хэрэгтэй. Овоо тэм уул хайрханд очиод өргөлөө өргөөд юмаа гуйдаг. Тэрийг овоо хайрхан сонирдохгүй болчихвол яах вэ? Тэгтэл одоо бид нар ингэж штэ. Одоо зарим нь гэж бол ус авдаг ингээл байдаг, газар усны эзэд ингээ байдаг. Тэгээ яагаад энэ ухаж төнхөөд багтан догширдгүй яагаад ингэж идэг ингэж. Энэ чинь догширхын аргагүй болгоцсон байхгүй бид нар өөрсдөө. Тампуугаар нь боовч хэрэг авчиж өргөөд л тэгэл сав саваар нь сүү авмаар булаал ингээ бузодлоо. Нөгөөх нь өгсөн юм чинь идэх үү өнөр танараас нь зүхтаах уу гэд нөгөөдхий чи юу хамгаалахтаа мамтаа. Нэг бол гидсэн цадаа хөвтцэнтэй адилхан бид нар энийг ингээд бузарлаад хүч энерги нь байхгүй болгоо зарим эзэдийн зүхтаалгацсан л гэсэн үг шүү дээ. Тэр нөгөө уул аваагаа тахих газар усаа хайрлах гэдэг чинь нөгөө бас л тэр мөн чанарын асуудал болохоос биш эд материалын асуудал биш байхгүй. Сайхан цэвэрлээд, сайхан сэргээгээд тэгээд сайхан зайлбараад хүндлээд сэтгэлээсээ хүндлээд гарчвал тэрэн шиг сайн өргөл байхгүй л. Тэгэл зүргээрээ шаа. Зарим нь одоо ингээл харж хагаад хадгаа орой дээр нөх гад нэгнийхээ нуруунд дээр өргөсгээд бүр оон дээрээ гарчаад хадгаа уяад байгаа шүү дээ. Тэрийг уяхын хэрэг юу байгаас. Тэр нь тийм юм тавихын ч хэрэг юу байгаа. Сайхан тэр он байдгаар нь тэр чулуугийн нэмээд сайхан сэргээгээд тэр хажуу авиргаар нь унтсан мод чулуу газар хөрөв хөвчөөл тэрийн сайхан тавиад тэгээд сэтгэлээрээ тэрнийг хүндлээд бишрээд ингээд явж болно шүү дээ. Хүний бүтээсэн хүнээр зурулсан бурхнаа хоймортой залчаа шүтээд иж болдог л үстэй. Бурхан гэж итгэжээд тэгээд байглаасаа зайцсан, байглаас нь өгцөн тэр хайрхан уулаа яагаад шүтэж болдог. Тэг бурхантай хүний гар хөрөгдөг шүү дээ. Тэгсэн мөртлөө хайрхан дээр өөрөө гарчгаад элдв хогоо хайчаа яваад гэдэг шүү дээ. Тэгтээ нөгөө өөрийн юм юу тэгээ бусдын юм биш гэдэг нэг тэр үзэл чинь л юм болгоод тэгээд байгаад байгаа байхгүй. Би бол ингэж л хэлмээр байна л да. За. танилцах
Бөөл дээр очиж тийм гэж нэг одоо юм мэдж авчихсан. Одоо тэгээд манай хамаасан самбуудаас ингэж бодлоо. За манай хүүхдээ угтаа гинэ. Хин гэнэ үгүй чиний шинжлэх ухааны талаас нь хараад мэдээдэг үчиг байхгүй. Тэгэхээр би шинжлэх ухааны талаас нь үлддэг болсон юу? Тул мэдсэн болохоор юу гэдэг угтаа үгүй тийм бөө болох үгүй би мэддэг юм шиг мэддэг хүнээс асуугаад би хүмүүс бэлдэг байхгүй. Тэгээд одоо ингээд гэртээ суугаад ном сүлгөө сонин ингээд уншиж байхад бөөгийн янз янзын бүлгэн төрөлс байгууллагуудаас гаргасан зохиол ном зөндөө олжээ. Тэр болгоноор ингээд янз янзаар бичгээд тэгдэг ингээд нөгөө номын нэг номыг уншаад нөгөө номыг аваад уншаад шаад өөрөө хийсэн байна. Жишээ нь үйлдвэрийн малгайтай өөртөө малгайг өөрчлөх юм. За тэгснэ одоо нөгөө багш сайн байдлаар байхад тэгдэг ингээд юм. Тэгээд нөгөө дээрээсэн тийм 50-55 гарууны 54-ийн тэгээд тэр ингээд нэлээд зарим бүр ингээд тэр жаах би одоо яа сайн ингээд одоо уншиж яаж байгаа миний толгой ирүүлсэн аягүй байна. Тэгээд чанарт явж байгаа гэдэг одоо дамаа энэ бүрээ замбаа бичиж байгаа юм ингээд харахад миний найз хэлж байна. Хамаатан садын байна. Чанарт явж байгаа сонсоо айлттай арга ихтэй ингээд аягүй эдийн засгийн хүндэт очруулаад явах юм. Зарим нэг нь болохоор тийм байдлаа тийм гэж тэрнээс болоод найз нөхдөд дунд хүртэл одоо нийгмийн өгүүлбэр хэлбэрийг одоо харилцах байх юм асуудал аюул зөндөө байна. Тэгээд одоо дамааны сүүлийн үеийн сүүлийн гэж хэлж хаашаа энэ 90-ад оноос хойш үеийн залуучуудын сэтгэхүй бас өөр болчихжээ. Бид нар ч одоо арай л өөрсдөө юу гэдэг арай илүү ч гэж хэлээд хаашаа. Гэтэл 90 оноос хойш сэтгэхүй жоор болж энэ хандлага жоор болж тэгэхээр одоо бидний үр хоолч тэд үр хөвд гарч хараа үр хөвдөө хүмүүжүүлж хараа. Тэгээд хүүхд цогтой ингээд хүмүүжүүлээд ингээд одоо Монгол заягаар хатсан байгаа байхгүй юу. Тэгээ ингээд бөөгийн шашныг одоо нийт 23,000 бөө байна гэж судалгаа байна лээ. Тэр үнэн байх юм болов. Тэгээд энэ суухан амтай манай энэ олон бөө байх хэрэг байх юм болов нэгдүгээр. Хоёрдугаар удамдаа нэг бөө байгаад болдгийн болоо. Одоо удамдаа нэг байгаад дахиад дараагийнх нь ингээд бөө болтгоны одоо болохгүй бөөд чатаад ингээд тэгээд байна гэж хүмүүс аягүй явж байгаа. Энэ дээр та юу гэж боддог вэ? За энэ бөөгийн нэр 3 ном байгаа. 4 ном байгаа, 7 ном байгаа. Тэгээ ёс зан энэ номнууд дээр болох дээр зэрэг бөөгийн нөгөө уламжлал буюу ёс заншлихын тухай дэлгэрэнгүй бичсэн. Дандаа бөөнөрөөс өөрсдөөс нь ярилцлага авсан байдаг болохоос яг тэнгэр үзлийн мөн чанар дээр юу тийм ном байдгүй. Дахиад нэг би яагаад байгаа юм шиг царайг нь харчаад нэг найр тасаад байгаа юм биш. Дахиад л хэлэхэд яг энэ тэнгэр үзлийн тухай ганцхан ном тэр л байд. Та нар яаж ийгээд олоод уншаарай. Үнэхээр тэнгэр гэж яг юу хэлээд байгаа гэдэг. Тэр алтай илгүүн нууц дээр л бий. Тэр бусд нь бол дандаа судалгааны номнууд байхгүй юу? Тэр дарахтай балжир удам ингээд энэ дэндгээр яваад тэгээд тэр нийгмийн ч юу байлаа тэгээд нөгөө Монголынхаа яс заншлыг авахын тулд дандаа тийм судалгааны яваад тэр судалгаагаар хийсэн номнууд байгаа. Тэгээд голдуу яс заншил тэр хичэнгэрэгний тухай өмсгөл хуцсын тухай тэгээд нөгөө бөө онгод тэнгэрэг онгод гэж юу байдгийг сахиус гэж юу байдгийг тэнгэр гэж юу байдгийг гэдэг дандаа бөөнөрийн үзэл бодлыг ингээд бичсэн тийм номнууд байдаг. Яг энэ тэнгэрийн чинь үзэл буюу бөөгийн суртахуун чинь өөрөө нөгөө тийм бичээд үлдээчих тийм юм яагаад чадахгүйгээр тийм агуу юм байхгүй юу тэр тухайн цагтаа өөрчлөгдөн хүн болгонд өөрчлөлт одоо хоёр адилхан өвчтөө хүн байлаа гэхэд эмчлэх арга нь өөр гэдэг шиг энэ бол тухайн хүн тухайн цагтаа нөхцөж тэнгэрийн зарилгаар тэнгэрийн үгийг дуулгаж тэгж үйл тангаа хийдэг учраас энийг нөгөө шашин гэдэг буюу тэр үзэл суртлын тэр хэмжээнд хийсэн судар ном шиг ингээд зан үйлээ хийсэн бусад юм энэ бол цаад мөн чанарыг бол бичиж тунгааж тэгж буулгачих болдгүй үед байхгүй нөгөө барих тийм барьц байхгүй. Тэгээд энэгээр энэ тухайн номнууд бол ерөнхийдөө ховор тэгээд нэг тэнгэр гэдэг маань өөрөө тэр огторгон орчлын бүгдийг захирж идэг зөвхөн манай нэг аригч биш орчлын ертөнцийг тэр чигээр нь агуулan захирж идэг их хүч учраас тэр лүү чин очсон юм байгаа юм билээ. Тэгээд
хурж чадахгүй тийм оройн дээд нэг нандин юм байгаа юм л та. Хамгийн нандин гэдэг чанар байж болно. Тэгэхээр тэрний тухай ингээд бичиг гэхээр хүний ой тоо хүрхгүй өөрийнхөө ойлгоцоор тайлбарладаг болох. Тэр нь жоохон харьцангуй ойлголт. Тэр Тэнгэрийн тэр хилээд хүсээд байгаа нэг жижигхэн бага хэмжээг ч гэсэн өөртөө тусгаад авчвал дээр л гэж ойлгож болно. Тэрнээс энэ нас үетэгэл өгцөн сүнсч тэр лөө хурж боловсрах гэж олон түмэн жилийг барах байх. Хуржиж болдгоо, тэрсэлж болдгоо тэр их агуу хүчний өмнө өөдөөс нь хад чулуу, шороо цацах, харилган харанхуй цагтоор өмнөдгөн таниулах гэж бөө хэмээгч бөө болжээ гэж нэг үг байдаг. Энэ л ортой байхгүй. Нөгөө бид нар ч ингээд буруу болоод нөгөө тэнгэртэйгээ тэрсэлж байгаа ч юм уу, тэнгэрээ үүсгээд эхлэх дээр нь зэрэг тэгж болохгүй өмнөдгөж төрүүлж таниулах гэж ирсэн гэхдээ бөө гэдэг бол ер нь оюун ухааны ухуулагч нар болов. Тэгээд завсар хооронд нэг зовсон хүмүүст үйл өндөр хийгээд ёс заншил тэр заншлуутахаар өөрийнхөө чаддаг хэмжээнд өөрийнхөө хийдэг аргаараа тэр үйлүүдийг хийгээд явдаг л баг. Энэ олон бөө төрөөд ингэж би бол харин төржилээг сайхан юм шүү гэж боддоо шүү дээ. Айл болгонд нэг хүн ирчээд гэрийнхаа буруу зүрийг засаад оюун ухаанд нь өөрчлөлт хийгээд байвал болно шүү дээ. Нэг гэрт 3-4 үлээ бөө болчиход тэр айлд оройтой байвал хэрэггүй л хал та. Тэгэхээр бөө гэдгийг чинь цаад үндсэн утга бол ерөнхийдөө бүгдэд өртөөлөө мөрнүүл гэдэг үгнээс л гаралтай гэдэг үгийг би ер нь баг зөв юм болов уу гэж боддیں۔ Оюун ухааны нөгөө тэр тухайн үедээ оюун ухааны нөгөө хэмжээнд дээд хэмжээ гэж ярих юм уу тэр тухайн үедээ очсон хүмүүс энэ тэнгэрийн эрдмийг бусдад төгөөж тэр оюун ухаан тэр ухамсарт нь нөлөөлж ингэж ухуулж явах. Тэгээ энэ эрдмийг бүх хүнд төгөө тэнгэрийн эрдмийг бүх хүнд төгөө гэсэн утгаар нэрлэгдсэн нэр гэдгэд нь бол би их санаа нийлж явдаг. Болсон уу? Өөр нэмж байвал тий нэмж асуувал. Одоо манай хамтны брэнд юм шиг 2012 онд буу болоод дүүн болоод болсон. Тэгсэн чинь одоо 5 жилийн дараа нөгөө өө маань буухай болно гэж хэлж байгаа юм. Тэгээд би тийм бэйбиг манайхаас би мэдгүй. Би багш маш юу юм багш нараас өөрөө амьдсан чадахгүй юм гэж хэлж байгаа. 5 жилийн дараа тэр буухай болох юм бол яах гэж надад ирсэн юм бол. Тэгээд тийм юм гэж байдаг юм. Энийг ястай яг хариулахад бол айгүй тийм хэцүү л дээ. Би өөрөө ийм одоо амьдрал дотор явж байгаа болох тэр үгүйсгэхэд айгүй хэцүү үедээ. Зөвхөн өөрийнхөө зүгээс тайлбарлахад бол нэг бол улаач нь хэрэгээ гүйцэхгүй болоо тэнгэр залхаад улаачаа орхих ёс бай. Тэр журмаар нь орхицсон байж магадгүй. Тийм. Тэрнээс нэгэн насыг чинь зойлоод бүх амьдралаар чи өөрүүлээд тэнгэрийн улаач гээд буу гэж онлоод төрүүлчээд тэгээд нэг цаг хугацаатай юм шиг одоо хэдэн жилийн дараа би явлаа гэд айлэр зөчилж байгаа юм шиг явахгүй хаа. Тийм юм бол байдгүй бах. Зүгээр нэг улаач нь тэр одоо онгод байдаг юм. Одоо та нарын хэлдгээр нэг өвөөгөө гэдтэй бид нар өвөөгөө өрнөлдөн штэ. Тэр өвөөгөө даах-даахгүй нь учир шалтгаан байна. Тэрийг ер нь өөрөөсөө хайвал яасан юм бэ л. Миний бодохоор бол нэг жилийн тэдэн жилийн хугацаатай ирдэг тийм юм бол байхгүй хаа. Зарим нь бол тэр онгод гээд ураг удмаа дагаад үе үед явж байгаа юмнууд ч хүртэл байна штэ. Тэг. Нэг нь үүрээд явж хахад нас өөд болгоод дараагийнхаа удам дотроо сайжгаад нэгэндээ оноогод буугаа явж байгаа. Энэ чинь үе үед үл тасрах нэг учир нь л байгаад байгаа штэ. Тэг. Одоо нэг онгод нэг өөрөөр хэлбэл тэгээд тэр улаач өөд боллоо гэж бодъё. Тэр онгод дахиад тэр удамдаа үр хөвчөнд дахиж буцаж бууж юм уу? Энэ бол юу штэ. Одоо имэд чинь ч юм уу өөд чинь буудаг юм уу тэрний чинь шүтэж трийгээ буулгадаг нэг онгод гэдэг нэг юм байна штэ. Тэр уул усантай оршиж идэг. Тэр нь л дараагийнхаа үедээ буу штэ. Тэрнээс имэн нас орчил тэрүүхэнд ороо нэг улаач дээр буугаад авахгүй хаа. Тэр нөгөө үе үед ураг удмаараа шүтэж явсан тэр онгод тэнгэрүүд нь л дараагийнхаа үедээ дамжуулж одоо нэг
Айл зүгээр инженеэр ирэхэд нэг эмээ өвөө элен цолонцаас нь ирсэн бурхан гээл дахиад явдсан штэ. Зүгээр жишээж ярьж байгаа шүү. Тэгэл гэргээд дамжаал голомтоо дагаа явдаг штэ. Хин нэнийг авч явах юм гээл тэр хүндээ очиод явдаг штэ. Яг тэрнтэй адилхан тэр дээрээс удам угсаанд нь бууж ирсэн тэр тэнгэр онгод нь яг тэрэн шиг чинь ингээд тэр дотроос хамгийн дөнгөөр хамгийн зөв дээрээ шингэж буугаад өргөгийн удагт тэр яваад байдаг. Тэгээс хүн биенээс дөнгөж ангиж ирчаад тэгээд нөгөө нэг одоо хүний харан шин буюу хүн оюун ухаанаас салж амжаагүй жиж эргэж буугаад тэгээд өөрөө буугийн тэнгэр болоод ч юм уу тэгээд л явахгүй байх л да. Гэхдээ тэгээд явдаг ч гэж магадгүй зарим нарахтай ингээд сүү мүү идээ жимс идээд л ингээд аригтаар суугаад ингээд яваад байгаа шүү дээ. Ингээл янз янз юм нэхэд тэгэхээр нөгөө хүн харин шингаас салаагүй имэн буцаад ирсэн ч гэж магадгүй. Яг хүнтэй адилхан юм ид хэрэглэх гэдэг ингээд идэж уугаа яваад идэх нь бол би тэгж л ойлгоод байна шүү дээ. Өөр Монгол одоо яг тийм зүйл байна. Манай Монгол хотод боо нэг одоо тэдний бууж байгаа бичиг юм байна. Тэднийг харахад одоо арай биш хүний ойртой тааргуулсан үйлч хараад харагдаж байгаа. Тэгээд хонцоо үсгэсний үйлчлээс юм. Тэрнээ та ямар үйлчлээ? Би бол одоо яг тэрэн дээр тэрэн зөв нь буруу тэр нь хотлоо үнэн гэж үнэхээр хэлж чадахгүй. Зөв байдаг нь байдаг л бах, байдгүй нь байдгүй л бах. Одоо нэг олонний дөөргөнд эн чинь бас айгүй гой бизнесийн сэдв болчиход байгаа шүү дээ. Тэгээд зарим сэргэлүүд нь ашиглаад аваа үзтэй л. Энэ бол зүгээр л тэр тэнгэр гэдэг дээр бол нэг хилэгнүүдэд ах чинь биш. Дэмнээд ах чинь биш. Одоо нэг осны юу ч үгүй л гэж хэлэх юм уу да. Одоо ингэдэж штэ зарим яг наад асуулт чинь тэрнтэй адилхан. Ингээ буруу зөрүү юм хийгээд байгаа энэ бүүнэрийг яагаад тэнгэр нь нэргэхгүй байгаа юм бэ гэж. Эн чинь бөөн буруу зөрүү юм хийгээд байгаа биш. Бөөг дөөрөөцсөн буруу зөрүү юм хийгээд байгаа байхгүй. Тэгтэр чин тэнгэр нэргэхгүй штэ. Одоо их хааны дүр тоглолцсон гэж жүжигчдээ нэргэхгүй. Бөөгийн бүжиг хийгээд байгаа бүжиглээд байгаа тэр бүжигчдийг нэргэхгүйтэй адилхан. Амьдралынхаа утгаар эдгээр чинь буруу хийж байгаа хожимын хүний амьдралынхаа тэр шугамар л шүүлтэнд орно штэ. Тэрнээс тэнгэртэй тэрсэлдэх хүч байхгүй учраас тэнгэр хилэгнээд нэг нэргээд байхгүй. Яг жинхэнэ утгаараа тэнгэртэй холбогдсон бөө хэмээгч тэр энэ үүргийг авсан хүмүүс бол тэнгэрийн энэ цаазнаас айгаад хизээч муу юм хийхгүй, буруу юм хийхгүй, хөсөл шуналд автахгүй энэгээр л ялгчуд бол. Тэ бөө биш бөө дөөрөөцсөн бол тэнгэр тоож харахгүй штэ. Олж үзэгчгүй тэрний үйл хаач хүрэхгүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ сайн мууг нь ястай тэрэн дээр очиж байгаа хүмүүс нь тэрийг шүтэж биширж байгаа хүмүүс нь өөрсдөө л дүгнэх асуудал байна. Тэ. Энэ бол нээлттэй шүү дээ. Одоо бодлогоо зөв засаад явж байгаа хүмүүсийн хүүхдүүд хүмүүсээр өөр харагдах юм л да. Одоо бид хүүхдүүд сургуультай хүмүүс ингэж явж байгаа нөгөө багштай ярьж байгаа багш нь хэлж байгаа байхгүй. Энэ хүүхдийн ээж аав олооч тийм хүүхдийн юм байна. Тэгээд би хамаатан дотоодаа ч гэсэн ингэ харж байгаа тийм бодлогоо дуртай хүүхдийн одоо хүмүүсийн хүүхдүүд бас хүмүүжлэх зөв байна л да. Тэр одоо хүүхдийн одоо бидний хааж ирээдүйн хүүхдийн хүмүүжлэх бөөгн шиг юм хэрхэн нөлөөлөх юм бэ? Тэгээд эн чинь бас их айгүй өрөөсгөл байл л да миний бодох дээр. Бөө хүний хүүхдүүд нь зөв хүмүүжээд бөө бишийнх нь буруу хүмүүжээд байгаа юм. Ийм биш байхгүй. Тэ нөгөө энд чинь яг бөө гэдэг утгаар нь биш. Ер нь тэр өвгдөө чинь нөгөө ёс заншил нөгөө Монголын утга учирыг хилээд байгаа, дэрэгдэн хилээд байгаа хүн биш үү? Тэгвэл бусд нь ч гэсэн яг энийг өөрсдийнхөө хүслээр юм өөрсдийнхөө ирмэлзлээр судлаад мэдээд хүүхдээ тэгээ хүмүүжүүлчихвэл энэ заавал бөө гэдэгтэй биш. Бүгдээрнгийнх нь хөвгт зүйл болох байхгүй. Одоо нэг өргөл дотор чинь энэ бас нэг юм үг байдаг. Яг наадахтай ч адилхан. Чи өөрөө чадаагүй бол үр хүүхдээ өвөө эмээшгэн зөв болгоод хүмүүжүүлэх хамгийн том өргөл шүү гэж хэлж байгаа байхгүй. Нэгэнт би чадаагүй би буруу явчихжээ. Тэгвэл би хүүхдээ ядаад өвөө эмээшгэн болгочихъя. Ингээ өөрийнхөө хайрладаг, өөрийнхөө зөв гэдэг боддог хүн шигэ болгочихъя гэдэг чинь бас том өргөл шүү дээ. Тэгэхээр
нөгөө л түрүүний дахиад ихний асуултантай айгу холбогднаад нөгөө уураг удамдаа бай гэвэл үр хөвгтэй ч гэсэн тийм л бол өөрөө чадаагүй нэг бартагнаас гарчиж тэгвэл үлдчихэж байгаагаа тийм болгохын тулд үлдсэн насаа зориулчихад л тэр холбогдчихно. Чиний хамгийн том өргөл тэр болно. За тэгвэл энэ микрофоны энэ хоёрт солио. хоёр асуулт ороод ирсэн байна л да. Тэгвэл том болцоод зарим нэг хоёр жил болцоод үүлгээ болж байна. Зарим нь олон жил явж зайран удаа ахын ангиуцыг ангиуд үүтэй. За сүүлээс нь эхэлжээ. Зайран уудган гэдэг бол цол хэрэгэн биш ээ. Энэ зүгээр нэрсэн нэр. Эрэгтэй бөөгийн зайран, эмэгтэй бөөгийн удган гэж нэрлэдэг л нэршил. Бөөг гэдэг одоо тэр эрхэм юмыг үүрэхэд бол харин он жилүүд нь хэрэгтэй. Тэрнээс зайран гэдэг нэрийн араас явах, удган гэдэг нэрийн араас явах биш. Бөө гэдэг утгад нь оршиж явбал зүг болно гэд сүүлийнх нь асуулт нь. Дараагийн ихнийх нь юу вэ? За энэ нөгөө ингэдэг юм л да. Уул нь болохоосоо өмнө би энийг дийлэхгүй юу гэж бодчихвол цээр нь багтаа юм байна. Болцсон хойно дийлэхгүйгээ бодоод буцах юм бол нэгэнт буцахын зам гахгүй учраас тэр одоо гадуур айлгаад байдаг шиг тэр гисгэл мисгэл гэдэг юм уу тэр шүүлт шийтгэлүүд нь ирдэг л баг. Нэг бол нөгөөдг нь худлаа гэдгээ мэдэрчээд өөрийнхөө ухаанаар болж байгаа бол бас өөр хэрэг шүү дээ. Энд чинь олон талтай юм чинь. Тиймэрхүү байна. Одоо юу гэж хэлмээр. Дараагийн асуулт бол хүн заяан дэвшээ уул усны ус авдаг санал мөргөж уул заяагаа тийм тохиолдолтой санагддаг. Үндэстэн мөргөж сүлдэх. Яг тэнгэр гэдэг утгаар ингээ явахтар уул усны эзэд гээд нөгөө нэг энэ хүний дээд төвшөнд байд юм л даа ус авдаг гэдэг нэг хоосон чанарыг агуулдаг бит бус болохлээрэ тэгэнгүүт л эн чинь нөгөө ертөнцийг захирах эрхтэй энэ уул усны эзэд. Тэгээ эднэрийг захирж явах үед бол хүн зоон зовлонгийн туйлыг үзэж ургамал амтан жаргалын дээдийг эзэлдэг хүнийг эвдэн бүслүүд өгч гэж үздэг учраас ер нь хүнд бол байнга л хор хийж яадаг буруу юм хийвэл газар усны эзэд одоо нөгөө ламынхаа хэллэгээр бол лос авдаг гэж нэрлээд байгаа. Уул нь уул усны эзэдэл гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр эднэр бол эднээс айж имэж ер нь нэг өргөл юм хишиг юм өгөөд явахад бол буруутахгүй л гэсэн. Ер нь айж имэж бол болно. Нэг шүтэж бишрэх юм биш. Эднэр бол ер нь хүн зооныг бол ер нь эвдэн боснолдогч гэдэг учраас хүн зоонтой хүн гэдэг амтэн төрөлтэй бол их хатуу авшируу харьцдаг. Тэр сүнслэг уушгүй. Одоо хүн биеэр сүнслэг байж байгаа. Сүнсийн цааш нь одоо тэнгэр гэхдээ бидний байгаа оршин тохиолж байгаа хэмжээс сэтгэлээс доошоо зүйтэй бүгдээ энэ байдлаар шалтгаалж ингэж оршин тохиолж байгаа болохоор сүнслэг уушгүй хүн төрөлхөөс дэш юм дахиад явсаар мэдж аавна. Мэддгээ баттгаж аавна. Тэрнээс бол одоо үндсэндээ бол цаг гэдэг үл үнэтэй бидний манай хүний ингээд яриа дээгцгийн сонсоод цоотоо таагүй юм. Тэгтээ сайхан бай. Үнэхээр юм мэтгэлцээ гэдэг ингээд тарих чөлөөлнө гэдэг асуулт. Гоё шүү дээ. Үнэхээр мэтгэлцээд яриг ихтэй суугаад ярихаар яг зөв миний зорилго үнэхээр тарих чөлөөлөх юм юу вэ? Өдөр бүхэн хүн өөрийгөө төгөлдөж юмсан өнөөдөр мэдгээс илүү мэдхийнсэн гэж мэдээч юм ил хийж явж байгаа учраас үнэхээр мэтгэлцэх юм байвал мэтгэлцээд мэдж аваад баярлаад гарын нэрээ үлгэж одоо зааж ирсэн. Тэгээ би ерөнхий энэ хүнийхээ юу ярьж байгаа зүйлсийг одоо тааны дотор байгаа зүйлсийг ингээд сонсчоод одоо үнэхээр мэтгэлцээд хэмээн ч гэсэн хоёулаа хоорондоо энэ улсуудад ойлголцохоор сайхан юм асуугаад би хариулаад ингээд ярьж болж байна. Үнэхээр мэтгэлцээ сонин юм байх юм бол харин энэ бол жинхэнэ амьд яа. Тэрнээс устгахгүй суунаа. Тэгээ яг нь тийм биш нэ. Юу байгаамаа. Цогоо.
Тэгээд ингээд энэ хардснаа байна. Энэ юу юм? Хардсан болохгүй. Цагдаа хүнтэй. Шөлөөдөө сард орж ирэхдээ ирсэн ш. Нээлттэй. Ямар сэдвэр тийм ээ ингээ ярилцъя. Одоо яг наадах дээр чинь нэг гоё тайлбарууд нь гарч ирж байгаа юм л та. Ингээд одоо игнэнээсээ цойлоод чи мэдлэгийн хэмжээнд очиж заяа. Энэ хүн бас мэдлэгийн хэмжээнд очиж. Ингээд энэ хооронд мэтгэлцэж болж байна заяа. А гэтэл энэ чи учир шалтгааныг олохгүй өнөөдөр төөрөө таашаа явах гэж байгаа хүмүүс дотор чиний урандцсан агуулмж тэр хэрэггүй байхгүй. Чи тэр доороос нь татаад ядаад мэтгэлцэж байгаа дотроос хүртэл учрыг нь олдог болгоод авах хэрэгтэй шүү дээ. Тэгтээ зэрэг энэ бусдын яриаг битээд өөрсдийнхөө учир шалтгааныг олж энэ юмтайгаа холбогдох энийг олж байгаа чинь энэ хүмүүст бол маш энгийнээр ерөөсөө голж болохгүй. Биднэрт хүн гэдэг өөрөө тэнгэрийн эрчим тэр нөхөх хүчин. Тэгвэл нэгийг ч гэсэн гээхгүй бид нэр тоодоолохын тулд энэ багаас нь ихтгэн зөв. Тэгээд эн чинь энэ хэмжээнд болно. Дараа нь үнэхээр тэр өөрсдийнхөө төвшөнд мэтгэлцгийг энийг чаддгүй л дээ. Голж болохгүй шүү. Бид нарыг төрүүлэлтээ голоогүй ээжээж өнөөдөр эднэрийг энэ даахгүй гэж ярьж болохгүй байхгүй. Даатал нь тэгвэл яагаад болохын төлөө юм хийхгүй байгаа. Айсараа та нар өөрсдөө төвжигдэн. Тэгэхээр битгий хамаагүй нээлттэй. Тий. Хүлж айлыг чинь зааж өгөө сууж байгаа хүн. Тэгээ дөрөн бол тогтоохгүй, тэх ёстой гэж хуульчлахгүй. Тий. Ядаад нэг өөртөөсөө нэг зөвийг харчаасаа л гэдэг чинь хүсэл байна. Усарч штэ ядаад байх юм байхгүй. Тэрний дараа тэр гүн гүнзгий. Яг гоо энэ номыг яагаад уншгээд байгаа гэхээр ойлгодгүй. Тэгтээ ууггүй олон дахин уншихад нэг чимэх алчиг юм толгойд суусаар агаад мөн чанарын ойлгоход ил тод бичсэн ч юм байхгүй. Бүр төөрөгдөн. Тэр олон гүйгүүдэгчийн холбоосон дотор ойморн зөндөө юм бэ. Бүх тайл вэ. Бүр зарим нь ёгт түлхүүр юм. Тэр чинь угаасаа нууц гэсэн юм чинь түлх. Энэ эднэрийн мэтгэлцэн болох юм бол би сонсогчоор ирнэ. Мэтгэлцэхгүй. Тий. Бичсэн хүн байж ингээд сайхан одоо эмчил жинхэнэ амьд яриа болоод тэгээ мөн чанарын тухай гэдэг бол би бас нэг хэлчих гэж бодож байна. Манай сая Tsoggerel хэлдэг аливаа хүн бүхэн яг адилхан байж өөр биш. Яг адилхан учраас хэрэв мөн чанарынхаа өөрийн мөн чанарыг бохирдуулснаас бид нар энэ янз бүрийн юмны тухай яриад байгаа болохоос хүүхд ихээс гарахтаа сүм гэрэл гээгээтэй ариухан байдаг байхгүй. Ганцхан эцэг их нь энэ нийгэм засвар хийсээр байгаад энэ янз бүрийн хүмүүсийг бэлдээ тавьсан. Тийм учраас Ваадуугийн төлгөж тэг зүүг нь хөдлөж яддаг хүмүүс нь болохоор эдийн өөрсөн сэтгэл оюун учраас та нар нэгэн сэтгэлдээ чөлөөлөх гэж энд ирсэн учраас юу хүссэн бэ? Энэ сайхан алтан цагийг зөв ашиглах хэрэгтэй. Тийм учраас манай хэний хэлдэг энэ юу бол бас зөв хүлээж энэ хүний сайхан дэгсэн хэлцгээд бид нар хоорондоо бас мархал бас нэг соёлыг асуудал нь хоёрдугаар очихгүй утгагүй асуудал. Тийм учраас та нар өөрснөө гэдэг нь энэ асуулт хариултынхаа 90% агуулж яддаг учраас та нар ямар асуулт тавина энэ хүн дөрөөлт нь асуулт байхгүй. Тийм учраас та нар асуултаа бол ерөөсөө айж эмээх юм гэж юу ийсэн. Айн хүн өөрийгөө яг жилд байж одоо бусдыг яг
эргэлзээгээ тайлтал асуу. Би дандаа энэ амьдрал гэдэг энэ юм руу ингэж төвхүүлж хариулахыг бодъё. Зөвхөн тэгээд эрчим зөвлөх гэдэг хоёрын талаас нь сайн. За. Яг хоо нэрлэх гэдэг бол ерөөсөө зан чанарын хувьд бол нэлээд муу зан чанар л да. Яг тэгэхээр нөгөө өөртөө хэрэгтэй юм хэлж чадахгүй, өөрийнхөө хүсэл юмыг хэлж чадахгүй болох энэ нэрлэх буюу нөгөө хуурмаг зан. Ичих гэдэг бол нэр төр тэр одоо ухамсарын дээд түвшин байхгүй ичих. Нөгөө бусдыг өмнө буруутан болохоос ичих, бусдад буруу үүд хийхээс ичих, бусдад дараа уулзах чадахгүй болтлоо нэр төрөө гутаахаасаа ичих бол ариун үйл байхгүй. Нэрлэх гэдэг бол нөгөө нэг ёсныг худлаа дүр хэсгсэн л хэрэг. Мэдхгүй хэрнээ мэддэг юм шиг байх, өлссөн хэрнээ өлсөөгүй юм шиг байх гэдэг өөрийгөө л зоогоод байгаа байхгүй. Энийг л нэрлэх гэж нэр хичээх хэл гэсэн үг шүү дээ. Жохон нэрлэхэж байснаас ичиж байвал хэцүү. Нэг өөрөөсөө ээжтэй үнтэй ингээд маргалдмаар хэрэлдмаар санагдаад захтнаад ирэнгүүтэл нь хэрэлдэхээс өмнө хажууд байгаа хүмүүсээс ичээд болчиход хэрэгтэй байхгүй юу? Тий. Тэртээ тэргүй зодолтоод ноцолтоод дийлэхгүй хүнийг харсаар ээж нэрлэхэнгүүтлээ тэр ичиж байгаа биш байхгүй, нэрлэхэд очиж байгаа нөгөөдөгтөө гөвшүүлчих хэрэггүй л байгаа үстэй. Тэ? Тэгээ ичих нэрлэх хоёрын ялгаа бол энгийнээр бол нэг иймэрхүү юм байгаа юм л да. Тэгээд нөгөө ичих гэдэгтэй чинь холбогдоод нөгөө хараал мараал гэл ингээл цаашаага айхтар юмнууд ингээд явдээ. Тэгээ хүмүүний төөрөгдлүүд нэг асуулт дотор чи энд нар гарах үйлгүй дээ. За. Өөр юм байна уу? Ядарч гэнэ үү? Хамгийн түрүүнд энэ хүрэлцэн ирсэн тавталтай тэгээд тэмдэглэв. Цоггэрэл энийг би Facebook-аас авах сонссон. Энийг бидний ярилцлагыг сэтгэл бэлтгэх хүн яг хүн хэрэгтэй. Нэг том тэнгэр яг одоо үед бид хэлжиж чаддаг тэнгэр юм ансгаа хийх байна. Тэрнээс өмнө яг байгаа юм. Одоо бодит юм гэдэг яаж нэг том юм яриад байгаа юм биш. Энгийн би мөнгөлөөсөө яаж салах. Таны нэг ярилцлага байна. Ажил бүтгэл болчихлоо лам дээр бууж очиж аль нэг тарин уушаад би нэг юм яаж. Хөөдөө бууж ирээ. За ингэ тийм ажил болж. Гэтэл хүн өөрөөсөө их хэрэгтэй гэдэг. Харамсалтай нэг том нэг үдийг ойлгох байна. Гэхдээ тэрийг мөнхөд зүйл юм. Тэрнээс яаж мөнхгийн дотор ууж өгч бас наадах чинь нэг байвал зохих аран шиштэй бас. Тэгэхээр нөгөө хэдид нь мунхаг байх, хэдид нь ухаантай байх гэдэг дээр бас учраа байгаа байхгүй. Үнэхээр гоц тэрний чаддаг үеийн хажууд юм одоо их ойртуудад хэлэхэд нэг имэйл хийдэг хүн байна шүү дээ, тийм ээ. Тэгээ би имэйл хийж чадахгүй шүү дээ. Тэгвэл тэрнтэй имэйлийн тухай яриад хэрэггүй л байхгүй. Эн чинь нөгөө нэг өөрийнхөө бас өөрийг л мэдж байгаа асуудал. Би чадахгүй гэдгээ мэдж байгаа байхгүй. Нөгөөх нь болох тэр нөгөө мухар сүсгэл гэж яриул их ойртно. Мунхагаас илүү муухай юм байхгүй мухар сүсэг. Ягаад тэр альва юмд боолын хэмжээгээр хандж байгаа. Бүх юмдаа боол болж гин гэсэн үг байхгүй. Одоо бид нэр их ойртуулахад одоогийн залуучуудыг гэл зарим нь ярьдэн шүү дээ. Компьютерийн араас салахгүй байна. Энэндээ ингээд бүх амьдралаа зориулчихжээ. Энийг ашиглаад амьдралынхаа хэрэг болгоод энийг зөв залаа зэвсэг болгож байгаа нэг хэсэг байна. Энэндээ дарлуулчаад энэндээ итгэжчээд бүх амьдралаа хайцсан байна. Энэ дээр л нөгөө боолоо биш үү гэдэг ялгаа гарна. Одоо энэ чинь нэг осны дон гэдэг чинь боолын дээд хэлбэр шүү дээ. Бид нар тэгэхээр дон гэхдээ нэг архичин ч юм уу, нэг тоглоомчин ч юм уу, нэг тим имийг л дон гэдэг шүү дээ.
хүсэл зоригийнх нь хязгаар давцсан болгон дом байхгүй. Албан тушаалын дом байна, эд хөрөнгөний дом байна. Ерөөсөө ингээл өөрийнх нь хүслээс давцсан тэр шунлыг л тэрнээсээ гарч чадахгүй болцсныг л дом гэдэг. Дом бол зөвхөн боолын илэрхийлэл байхгүй. Боолын. Боол хүн бол эрх чөлөө гэдгийг баг мөрөөддгүү гэж байгаа шүү дээ. Өнөөдрийг өнгөрөөж ивэл бодоо. Одоо эзэн мэн бити зодоосоо гэж явдагтай адилхан энийг уугаа согтохгүй юмсан гэж бодно. Энэ суудлаасаа онохгүй юмсан гэж бодно. Энэ мэтэр ингээд нөгөө юмныхаа хараат тулах чинь нөгөө хязгаараасаа давцсан байхгүй. Энийг нумхар сүсэг гэдэг. Тэр юмдаа сүсгэлээ заавал бурханд сүсгэлхийг хэлээг байхгүй. Альва нэг юмд сэтгэл алдарч тэрэндээ нөгөө захирагдаж тэрэндээ зорилгоо олгочих дээр л энийг мухар сүсэг гэдэг байгаа байхгүй тий. Тэгтэл тэр ламч адилхан, бөөч адилхан тий. Ном ч адилхан шүү дээ. Хит хитийдэд учир шалтгааныг хэрэглэхгүй зөвхөн дотроо тэр номын учрыг өөртөө хадгалаад байвал номын цагаан солио. Тий. Тэгэхээр хэрэггүй юм уншсан ч тэр дотор чи хэрэгтэй юм байгаа шүү дээ. Одоо чамтай муу хүн байна. Тэ чи үзэж чаддгүй юм нөхөрлөдгөө. Тэг бусдад энэ муу хүн гэж хэлээд яах юм? Чамд л муу хүн байхгүй. Тэгтэл тэр өөр хүнд сайн хүн шүү дээ. А чи өшөө дээрээс нь сайн хайх юм бол тэр хүн заавал сайн юм байгаа байхгүй. Байхгүй. Тэгэхээр муу хүн гэдэг юмыг муу хүн дотор сайныг хайвал сайн байгаа. Тэгвэл тэр хүнтэй найзал гэсэн үг ш, нөхөрл гэсэн үг ш. Муу тэр юмнуудыг хаяад чамд хэрэг болох сайн дээр нөхөрлөж. Тэгвэл тэр хүн чамд ямар ч гайгүй хүн болно шүү дээ. Зөвхөн тэр ажиллаараа нөхөрлөдөг, бос юмараа нөхөрлөдгөө гэж болно шүү дээ. Эн чинь нөгөө биднес чинь нөгөө нэг өөрөө болчих дээр чиний юунууд ингээд одоо хүн чинь энерги биш шүү дээ. Одоо бид нарын дийлэнх нөгөө эвцэлдэд нэгдгүү чинь бүгдээрээ нэг ижил чанарт очичоод тахгүй юу? Тэгэхээр ижил чанар чинь бие бинийгээ түлхээд байна гэхээс сорон зам татдаггүй байхгүй юу? А биднес өөр болчиход өөр зан арьсантай болчих шүү дээ. Төрөө хийсэн төрсөн бие махан бие бол адилхан. Тэр хин ерөнхийлөгч байна юу? Эн чинь өөрөө, эн чинь өөр байхгүй юу? Энийг нэг төвшөнд авчина гэж түүхэнд байхгүй. А тэгтээ авээчхын төлөө явна. Тэгвэл бид нар өөрөөрөө осчих тэр нэг эсрэг цэнгүүч нь таталцаад эвцэлдэн нэгтгэх ухаан бол нэг нэгийгээ нөхөж эхэлнэ. Нэгнийхээ үгийг хүлээн зөвшөөрдөг болно. Өөрийгөө тулхаа байд. Ингээд эн чинь нөгөө амьдралын утга учирч байгаа шин штэ. Тий. Хасах нэмэгцнийг нийлжээж тав гарна тийм ээ. Эрхтэй хоёр хүн нийлжээж хөрвүүлж чаа. Хизээч жишээлбэл эрхтэй хүмүүс тийм ээ. Бүх юмнаас авчихгүй шүү дээ. Одоо команд тэгээд ер нь миний түрүү хэлсэн тэр баланс гэж одоо нэг миний бодлоор хариу хөр байж тэнцвэр баланс гэдэг. Ер нь амьдрал тийм юм бол миний түрүү хэлдэг тэр нөхөд зам байх хэрэгтэй гэдэг. Одоо би ойлгож байна. Нөгөө тий баланс гэдэг чинь тийм шүү дээ. Муу хүн дотор сайныг олоод харахад тэр хүний хувьд балансыг тэнцвүүлж байгаа л хэрэг байхгүй. А тэгээд нөгөө талд нь чамд ямар ашиг вэ? Үр дагавар айгүй гоё ашиг гардаг юм байх дээр. Чи хүний мууг харчаад өөртөө тунгаавал өөрийнхөө занг засдаг байхгүй. Тэрний мууг тунхаглаад явах биш байхгүй. Тэрийг засаад чирэггүй. Тий. Чи засаад чирэггүй. Яг тэгвэл тэр өөрт нь суудсан тэр аран шин тэр хүн засахаас бусад хүн хизээч засахгүй. Хүнийг өөрт нь ингээд шүүмжлээд ахтар хүлээж авдаг хүн гэж баг байдгүй байхгүй. Яста тэнэгэл юм бол хүлээж авах байх. Заавал нөгөө өөрийн зөвөө тэр нөгөө өөрийнхөө өнцгөөс тайлбарлахыг бодож байгаа. Тэгвэл тэр зөв байхгүй. Тайлбарлаад байна шүү дээ. Бас өөрийнхөө зөв гэж харсан өнцгөөсөө тайлбарлаад байна шүү дээ. Эн чинь нөгөө баланс тэнцээд байна шүү дээ. Одоо нар гэдэг нэг юм нэг зүйлээ шүү дээ. Надад зүйлээ гэдэг нар өчнө цацаг гаргаж байгаа шүү дээ. Яг хизээч нэг үзэгтэй нийлүүлдэг. Хүн болон өөрийнхөө бодлоо үздэг. Нөгөө ертөнцийг харж үзсэн. Тэнцэх юм янз. Тийм учраас хизээч хэлхэн байдаг юм байна. Хүн гэдэг хүний хувьд хизээч бид нар хоорондоо адилхан гэж бодлоо. Тийм болов. Ер нь болохгүй ч юу бах. Адилхан хүмүүс байж лээдэг штэ. Байдаг штэ. Тэгээд хоорондоо хизээч таардгүй байхгүй хоёр адилхан. Ягаад гэвэл бие өмөрдөг хоёр адилхан хүн хоёр бие бинийг өмөрсөөр гал таарна үсттэй. Тэрийг одоо юу ч хэлдэг. Одоо
сууж ирэхэд яг миний анх шинтэй таран шиг арга миний илүүсэн юм. Тэгэл шууд ингэ бүр нэмэлтийг хоёр ч хоорондоо нийлэхгүй шүү дээ. Яг тийм санагдав. Тийм нөхцөлийг ашиглаж хүн өөрийгөө засах хэрэгтэй юм уу? Ер нь ажигч байж сурах юм. Тэгээ нэг сонор соргог гэдэг чинь л тэр байхгүй. Орчин тойрнортой сонор соргог байх. Ер нь бүх юм тэр нэг хар санаатай юм уу чачмэг гэсэн үг биш. Аливаа юмыг ингээд харсан ч дүгнэлт хийчдэг, тусгаад авчдаг л бай. Орчлон ч өөрөө баялаг шүү дээ. Бид нарын бүгд ингээд баялаг. Ингээд бид ингээд сууж ийн гэдэг чинь баялаг л шүү дээ. Тэгэхэд анзаараад авчдаг байх хэрэгтэй. Би ч гэсэн одоо ингээд энэ яриа ингээд яаж та нарт юм хэлж байгаа мөртлөө би та нарын асууж байгаа асуултын дотроос чинь за яг энэ тохиолдолд би энийг тайлах хэрэгтэй ингээд өөрөө тайлахын төлөө явна шүү дээ. Дараа нь тайлчаад фэйсээр ч юм уу юугаар чи одоо энэ эднэрийнхээ хүчийг ашиглаж байгаа. Би тэгэхэд тэгж ярьжсэн учир шалтгаан ийнд байд юм биш үү гэдэг эргүүлээд би хариуг өгөх байхгүй. Энд чинь бусдын өмнөөс бас үүрэг гүйцэтгэж шүү дээ. Тэгэхээр чи өөрөө өөрийгөө засахын хажуугаар бусдын өмнө үүрэг хүлээх хэрэгтэй байхгүй. Хүүхдүүдийнхээ өмнө, хань ижлийнхээ өмнө, хань ижлийнхээ би яавал зүв байх юм? Үүргөө хүлээх хэрэгтэй. Би яавал эднэрийг гомдоохгүй байх хэрэгтэй. Яавал буруутгахгүй байх хэрэгтэй гэдэг үүргнүүд авах хэрэгтэй шүү дээ. Тийм үү? Яавал буруутгахгүй юм гэхээр чи тэр нөгөө хүнээ буруутгах хөлийн зөвшөөрөл хөлийн зөвшөөрөх чинь дагаар орно гэсэн үг шүү дээ. Чи Агуу тэр хүнээ одоо яг уншиж чаддаг л байх байхгүй. За одоо миний энэ хүүхэд байна. Ингүүл энэ чаддгүй, ингүүл чаддаг гэд. Тэгээд тэр чаддаг дээр нь зөв залтай. Чадахгүй юм тулгаад байх хэрэггүй. Муухарлаад байх хэрэггүй л гэсэн үг байна. Тэгэхээр нөгөө алхан дотомч чинь ухаан хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр ухаан гэдэг чинь тийм агуу юм биш байхгүй. Хүүхдүүд ингээд бид нар эцэгчүүд их үе юм буруу үйлдэл хийдэг юм шиг. Чи тэр ахаасаа долоондоо тэр хичээсэн гэхлээр бидээ хоорондоо хэцүүлээд байдаг. Тэр ухаан юу яа түүний хүүхдүүд сайхан дуулдаг гэхээр нөгөөс нь дуулж чадахгүй хүчтэй юм шиг. Тэгээ хүний энийг хийж чадна гэдэг юмыг дүнлэж байгаа цааш нь хэмжээ. Өөрөө тэрэн шиг болчихъя гэж боддгоо хүнээс бол наадах яриа чинь гарахгүй байхгүй. Тэр загнаад байгаа хүн ч өөрөө боддог байгаа байхгүй. Бас тэгээд тэрнтэйгээ адилхан санаад хүүхдэд тэгж шин. Чи эн чин чадаад байхад чи чадаагүй гэж. Өөрөө тэгдгүү хүн тийм гарахгүй. Гэхдээ дахиад өөрөөсөө хүүхдэд загнахаас өмнө өөрөөсөө. За тэгээд ирэх юм бол чаддаг дээр нь дэмнэг ухаан бол нараг ивэн олно. Яавал дээрвэ биш. Би яавал дээрвэ? Би яах ёстой вэ гэж бод. Нэг гаднаас буруу битээ. Өөрөөсөө ч гэсэн заавал бурууг хайх гээд байх шүү дээ. Би яавал дээр нөгөө гарц гаргалгаа замаал тэгэл нөгөө үргэлж тэр зогс гэж явж л та. Тэгэх хэрэгтэй гэж бодцоо тэрийгэ үлддэг ш. Зогс энэ зөв буруу юу? Ингээд ах тэр чин зэрэг эн чин яг шатар нүүж байгаа юм шиг хүний оюун тархич өөрөө хөвчин, торх толгой чинь өвдгөө болно. Нүд чинь нэгдэн орчлонгийн бүх юм сайхан харагдана. Тэгвэл нэг ахуйд байдаг юмда тийм нэг юм тоохоо болно. Учир нь тэр хэрэглээ гэдгээ зөв хэрэгжилж эхэлнэ. Хөсөл шундлаа дагахаа болно гэд хүнд аюул олон гоё тийм давуу чанарууд бий болдог байхгүй. Энэ бол амархан зүгээр л хичээчүүл болох асуудал. Нэрээ тийм штэ, тэгжсэн штэ би нэг тэгчдэг юм. Одоо найз нарын дунд хүртэл байдэн штэ. Одоо бид ингээл найзууд байж байна. Би яг энэ шиг ингээд давмгаалж яриад байдаг байхгүй. Тэгээ зарим сохтуудаа чилэн, зарим нь ярьж маргаж явахдаа чилэн, чил дандаад ярьж идэг, чил дандаад тэргүүлж идэг. Дараа нь би тэр чинь сонсоо суудаг болж байгаа шүү дээ. Тэгээ зарим үг нь бол үнэхээр залхмаар тэгсэн мөртөө ингэх ёстой бол би дуустал нь сонсч. Дараа нь амархан шүү дээ. Нэг эзгүй ганцаарнгийн нөгөө үгнийх нь хариуг зайхаа хэлчих тэгэл болчихно байхгүй. Эн чинь нөгөө юмнасаа ингэж ухаарад боловсроод өөртөө зогс гэдэг юм өгөөд байгаа чинь бусдыг л хөндлөөд байгаа. Бусдыг хөндлөн гэдэг чинь өөрийгөө хөндлөж байгаа хэрэг байхгүй. Өөрийгөө хөндлөж өөрийгөө харилж чадаагүй бусдыг ойлгохчгүй хөндлөгчгүй харилцагч. Одоо би яарч явлаа гэж бодъё л та тий. Тэгээ зам дээгүр ингээд орох гээд тахт нь урдуур нь дайрчаад
өөрийгөө чорлоо тэрийг чорлож байгаа зам тавиал өгчөөчтэй. Тэ. Тэгтээ нэг нь тавьчих дээр арийнх нь далимдуулаад орох гээд хэрэггүй шин. Нэг нэгээрээ ээлжлээд гарчаа шин. Энд чинь нөгөө бид нар бүгд одоо бид хэд ингээд дараа нь ингэх юм бүгдээрээ л тийм болно шин. Ойлгоцсон учраас тийм үү. Ингээл цаашаа явал хүн болгоно сайхан л болчихно шин. Тэгээ нэг босох, тэмцэх гэд ярих дээр буруугаар ойлгоод байна л да. Бослого тэмцэл гээд. Босох, сэрэх, босох. Тэ? Зүтгэж зорихын тэмцэл байгаа болохоос шин чи ямар гэл ойрлоод гүгээд гэсэн үг шахахгүй. Тэгэхээр хэвтэй байгаа бол босчих, үндийчих, унтаа байгаа бол сэрчих. Тэгээд тэрнийхээ сэрсэн зөв рүүгээ тэмцээд явчих. Хүний амьдрал өөр адал явдал дааз жаргалтай л болчихдог. За. Тэгээд хүмүүс яг өөр хүмүүс тэрнээс задаа сууж үйл асуугаад байсан. Тийм өөрөөр нь бодлоо. Онгоцтой ярьсан та үйл үржигөө асуусан. Гэсэн чинь үйл үрж жишээлбэл өвөө хүн байхдаа ханийн заяа үзээгүй, бүрийн заяа үзээгүй маа. Тэр маань үйл өөр болоод төрчихжээ. Чи одоо чи ямар нэгэн хүн байдаг гэхэд нэг түрүү чи хүн гэдгийг санаж байна. Эхлээд хүн. Дараа нь чи тэнгэрийн улаач. Хүн бид яагаад чи өөрийгөө хүн гэж санаж байна бэ гэж асуухад өөрийгөө яагаад хэлж байгаа юм? Өөрийгөө заасан. Өөрийгөө одоо тэр мөн чанарыг бол. Тэрнийхээ дараа чи тэрийгээ дагаад онгодынхаа тэр хэмжээнд чи явчихна. Гэтэл хүн багшгүй өөрийг хүсэх болов. Яг онгодынхаа тэр хэмжээ одоо нөгөө хөгжлийг байгаа шүү дээ одоо шат гэж. Тэр шатнд хурж ицснээр дараа нь багш чирхүү чи онгодынхаа онгод чинь өөрөө ч юм тийм маа. Тэгээд тэр яагаад заавал хүнтэй сууж одоо ханийн заяа үзэж үрийн заяа үзэх хэрэгтэй юм бэ гэсэн чинь. За яагаад гэвэл нэг ядаж нэг хийх ч гэсэн нэг өртөө ч гэсэн болж нэг сүнсэж ч гэсэн чи би хайрлаа. Тэр чинь тэр учраас ерөөсөө маш энгийн юм болсон. Их том яриад хүн хэрэггүй. Өөрөөсөө ихэд ишгэ хаагаа мөрөө үргэлж үгүйцэн мохай үгүйтэй бол аншангаа өөрөө тэгээд наадах чинь нэг буцаад түрүү ярьж байсан яриатай бас айдхан холбогдож байгаа байхгүй нөгөө чи өөрөө алдсан бол өөр хүүхдээ өвөөтэй адилхан байлга гэдэг. Тэгэхээр нэг өвлийн үр тэгшрээд явчихд удмын утга тэгшрээ явчихж штэ. Тийм байна. Тэрнээс нөгөө өвөө нь буруу юм хийчихэд өөр хүүхдээ нь ялзаадаг л тийм аав тийм өвөө энэ штэ орчлонд байхгүй. Тэгээд жоохон нөгөө утга юугаар нь ойртуулах юм бол тухайн үед нөгөө тасарцсан л байхгүй. Тэгээд нөгөө өвлийн үр буюу тэр ургийн утга нь алдагдсан бодгоос биш. Өвлийн үр гэдэг юм бол алга болж өвөөгийнхөө өвлийн үрийг үр хүүхэд нь үүрнэ гэж бол байдаггүй. Тийм юм бол байхгүй. Чи өөрөө өндийж дэвжихдээ өөр хүүхдийнхээ ирээдүйг харахгүй буюу өөр хүүхдийнхээ өвлийн үрийг давхар бузарлах юм бол тийм юм болно гэсэн. Өөр хүүхдээ одоо хожимын хойно олон түмний дотор яаж яах нь мэдэхгүй өөрийн биеийн тэнхээ хүсэлгүй яваад нь штэ. Тэгэх юм бол тэр тарьсан өвлийн үрээр нөгөө тэнгэр гэдэг юм талцсан байна. Дээрээс нь харахад өөр хүүхдийнхээ зовх. Өөрөө дөрөтчод өөрөөс нь хойш өөр хүүхдүүд нь зовлонгийн туйлыг үзээд явах. Энэ өвлийн үрийн хариу нахгүй. Тэгэхээр нэгэнт өрх гэдэг юм бий болгоод өөрийн ураг гэдэг юм тэр өрх гэр ам бүл гэдэг юм зохиодсон бол тэднийг адуулж явах нь нөгөө бас л хэрэг шүү дээ. Тэгэхээр өөрийгөө олцсон хүмүүс энэ дээр алдаа гаргахгүй л гэсэн үг байхгүй. За би юм бол эднэрийн төлөө ингэж зүтгээд тэнхлүү явуулсан ч надаас хойш яах вэ гэдгийг боддог байх учиртай л байхгүй. Тий. За гэр бүлийн халуун бол 17 минут завсарлаа. Тий. Энэ бол гэхдээ тайлбарлахын зөвлөдөө олон хүн бас энэ дээр ингээл бодчихлоо байх. Уул нь их актер тайлбарлаад ах юм байхгүй энгийн юм байна.
Гэхдээ ингээ асуусан учраас хэлгээд тэр нарандаа юу өргөх үү гэдэг юм те. Тэгтэл чи юу өргөмөр санагдаж чинь тэрийг өргөнө. Нар гэдгийг чи яаж үнэлж байгаагаас чиний өргөл шалтгаална. Тэ? Нар гэдэг юм сархад өргөжөөл чиний хүн дуртайгаа өргөн штэ. Нэг сайхан ух дуртай хүн за сархтынхаа дээжийг нарандаа тэр хүний сэтгэл штэ. Нар чиний өргөж байгаа эд материалыг таньж мэдрэхгүй байхгүй. Тэ? Энэ муу надад арих, энэ муу бодаа өргөжлөө. Тийм байхгүй штэ. Эн чинь юу ч хүсгүйгээр биднийг тэжээдэг нэг орчлон байхгүй юу? Тэ Тэнгэрээс биднэрт бүтээж өгсөн нэг зуул. Асаасан зуул юу ч нэгтгүүтэй адилхан нар юу ч нэхгүй байхгүй юу? Нарыг мөнхөд амьдраасаа, мөнхөд гийгүүлж байгаасаа миний өөр хүүхэд өрг удам хэдэн зуун сая жил амьдраасаа гэсэн чин хүслээрээ өргөнө гэдэг юугаа өргөхдөө чухал биш байхгүй юу? Хүмүүс тэгдэг шүү дээ. Одондоо сүү өргөж болохгүй ч юм уу. Тийм юм, тийм заавал нэг авлагтай юм шиг асуугаад шүү дээ, тэ. Тэгвэл авлага одоо яах юм? Тэгвэл бид нар өнөөдөр болох дээр зэрэг муу авилгалч гээл хараагаал хүн амьтнад нэг тэгээд идэв үстэй. Тэгээд нар авилгалч уу? Заавал авж иж юм хүү? Үгүй байхгүй юу? Энэ дээр нөгөө бид нар хит материалыг олцсон учраас учир шалтгаан нь ойлгохгүй болчиход шүү дээ. Тэгээд заавал тийх ёстой гэд нэг юм баригдаад байгаа байхгүй. Тэр маань юу илээ гэдгээ таньчвал өргөх хөргөл чинь тодорхой болчих байхгүй. Чиний л хэрэг штэ. Тэ? Гал дахиад заавал тийм юм бай гэдэг байгаа. Тэгэхэд тэр гал тах гэдэг юм чинь гал эд материал тийм юм горддог юм шиг байхгүй. Зүгээр л чи галдаа юу өргөмөр вэ? Чиний сэтгэлийн илэрхийлэл байхгүй. 5 тансгийг өргийгээд 5 хадгаар төлөөлж болно. Арай жоохон дөнгөөр нь бол хадаг өргөж болно. Бүр ядруун ч гэсэн голомтой тэр мод төлөөнөд өгөхөд аргал хоргол дээр 5 өнгийн утас тавьсан ч болно шүү дээ. Тийм үстэй. Тэр 5-ыг л өргөх гээд байгаа нь чухал байхгүй. Зарим нь болох тэр галд юм өргөхгүйгээр галаа ариун байлгана гэд галдаа хог хийдгүү, яс хийдгүү гэд тухайн хүний заншил байдаг шүү дээ. Энэ бүгдээрээ л адилхан байхгүй. Чиний яаж хандах хандлагаас л хамаг юм шалтгаалж байгаа. Гал гэдэг бол 5 мохотын мөн чанарын нэг бол мөн. Энийг яаж хөндлөх нь нэгэнт бий болцсон юмыг яаж хөндлөх нь чиний асуудал байхгүй. Тэгэхээр альва нэгэн дүрмд баригдахгүйгээр өөрийн чин сэтгэлээсээ яавал гэдэг цаад утгад нь оршиж альва үйлийг үлдэж байвал энэ төгс үйл байхгүй. Орчлон төгс гэж төгөлдөр гэж юм байхгүй гэдэг. Байхгүй. Гэхдээ төстэй байлгаж байгаа болохгүй гэж. Тэгээ бусдын хуулиар амьдрааг байхгүй тэр чинь. Би та нарт өнөөдөр жингээ хэлээд байгаа гол утга бусдын хуулиар битгийл та гэдэг байгаа. Нийтийн хууль гэж байна шүү дээ. Нийтээрээ хүлээн зөвшөөрсөн хуулинд баригдахаас өөр арга байхгүй. Хин нэгний хуулинд битгий баригдал байхгүй та. Ингэж чадвал та нар нөгөө чөлөөндөө гарна, эрх чөлөө гэдэг юм чи ерөөсөө л энэ шүү дээ. Эндээс гараад яг энэ үүдээр гараад чи сайхан хашгаар л та. Хинт саад болохгүй. Автобусын дотор хашгаар саад болно таа. Эн чин чиний хязгаар байхгүй юу? Энэ шиг наад одоо 7 одондоо өргөл өргөх ёстой, сүв өргөх ёстой гэж хэлжээ л дээ. Тэгэнгүүт л нөгөөх нь одон шүн харагдана. Шүн сүв өргөж болохгүй. Тэгээ яах юм? Тэгэд өдөр нөгөө одныхоо байдаг зөвдөө өргөн ертөнц эргэжээдэг болох тэр нөгөө 7 од өдөр хаана байх вэ? Тэгээ тэрвээ өдөр нь өргөх гэж бол хаана байдгийг олоод судалчих хэрэгтэй байгаа үстэй. Тэгвэл чи одондоо зөв өдөр нь зөв цагтаа сүвгээ өргөж чинь одоо л олчих нь чухал байгаа үстэй. Тэгэхээр одоо хин олгоо чи олж байгаа үстэй. Яг л энэ агуулга байхгүй. Тэгтээ хин нэгний зохиосон дүрмэнд битээ яв. Тэр дүрм хин нэгний зохиосон дүрм гэдэг бол тэр хүний л дүрм. Зөвхөн үг сонсож өөрөөрөө орш гэдэг байгаа шүү дээ. Одоо миний яриад байгаа бол дүрм зохиолгоод байгаа биш. Нэг тал зарим талдаа ингээд та нарыг харахад үгүйсгээд байгаа юм шиг байгаа. Угаасаа л үгүйсгчээж орших байхгүй. Үгүйсгчээж өөрийн гэдэг юм а бий болгоно шүү дээ. Тийм үү? Утга нь л энэ шүү дээ. Тэгтэл өнөөдөр зарим нь ингэж байгаа.
За шарын шашин худлаа, буддийн шашин худлаа, зарим нь бөө худлаа, зарим нь Есүс худлаа. Тэгээд бүгд худлаа. Үний юм байхгүй. Гэтэл цаад мөн чанарт нь халдлаггүйгээр хин дамжуулаад ингэж хүнд нь халдаач. Одоо бүр сүүл дээр солиороод юу гэдэг болсон юм бэ? Имлэг шаал худлаа гэж ярьдаг болсон юм шин. Гэтэл чи өдөө хүртэл хөгжөөд хүн ангаагаад батлагдаад байгаа юмыг худлаа гэж болохгүй шин. Тэр эмч нь байхгүй юу? Нөгөө хов хүн. Тэр эмч нэг бол дутууд байлмаг бай, нэг бол сэтгэлгүй л бай штэ. Тэрэн шиг за нэг хэмэрийн сан тавиулчих. Чин сэтгэл чинь хүсээд байна. Тийм үү? За тэгээ уншуулчих. Түрүү надаас нэг аль хүүхдэл асуугаадс миний ингээд үнэн сэтгэлээсээ хүссэн юм биелчээд байдгаа гэд. Тэрэн шиг тэр лам гэдэгдээ биширчээд очиод юмаа уншуулж штэ. Тэгсэн нөгөө лам нь за энийг бушуухан дуусгачаа таашаа явах уу гэд нөгөө. Тэ? Хайсгүй за хүүхдээ нэг готлоохын тэд дутаад байгаа яах вэ гэд номыг уншиж байгаа бол тэр буддийн шашны буруу биш штэ. Тэр ламын буруу байхгүй. Тэгвэл бөө тэ нэг хүн ороод ирэхдээ ингээ гаднаас нараад за энэ ч жоохон өнгөлөг энэс ч ахиух авч энэ тэнгэр үзэл биш штэ. Тэр нэр бүхий итгээд байхгүй. Тэр юмыг ингээд цаад агуулгыг нь ойлгоогүйж агуулга руу нь битээ халдал байхгүй. Хүлийн зөвшөөр яадэ имэм нэг хүнээр манад ийм бурхан байх л ёстой гэдээ авчиад хинч зэрэггүй нэг юм одоо бид нар энэ хаадаад зурцсан шиг эднээс ийм юмгүй тийм нэг бурхан залцсан байхад имээ шал худлаа гэд гаргаа шатаадгүй л гэжтэй. Тэрнтэйгээ адилхан цаад мөн чанарт нь битгий алд. Наад агуулгад нь өөрийнхөө байж байгаа хэмжээг мэд. Бид нар бол агуулгад оршиж байгаа. Материалгаар бий болж байгаа. Бие маань хүртэл материалыг. Тэгвэл цаад агуулга бусдын тэр юмд битгий халт гэсэн үг байхгүй. Өөрөө агуулгынхаа мөн чанарыг ойлгоцсон бол чамд бүх гаргалгаанууд нь байна гэсэн үг. Ерөөсөө л энэ. Ер нь ингээл яриад тах дээр агуу юм энгийн байдаг гэж түрүүний тэр зохиол дээр буюу тэр номыг яриад байсан тэр агуулгыг би газрын энэ юм ингээд газарт буюу амьдралд төхүүлэх гэж оролдоод байгаа санаа минь энэ байхгүй. Ийм энгийн гоё юм байдаг байхгүй тэр. Энэ орчуулсан байна уу? Зохиогч нь бичсэн байна уу? Энэ бол хамаагүй. Энэ хүн за миний бодоход бол гэгээрсэн бол бусдыг доош нь хийхгүй л байсан баг. Тий, ухамсар төрсэн бол бусдыг ялахгүй л байсан баг. Тэгтээ л бас хов хүн байхгүй. Номын агуулгын зөв боловч бичсэн зохиос нь нөгөө хэн болчиход байна л гэдэг. Тэгтээ дандаа л хов хүний харилцаа. Тэнгэр үзлийн их усөр хүн гэж үүсээгүй байхад тэнгэр үзлийн газар дээр ямар хэрэгтэй юм тийм үү? Яг тэрэн шиг хов хүн бүрэлдэн тогт хүнээрээ байх чанар л байж ивэл бүх юм та нарт нээлттэй. Үнэхээр тэнгэрлэг байж чадах юм бол чи тэнгэрийн хүчийг ашиглаад банкныхаа өрийг төлж болно. Яагаад? Унтаас ирэх чинь тэнгэр чамд өгөхгүй. Аргыг чинь заагаад өгөх байхгүй. Тэр аргыг чи тэнгэр биш чи өөрөө олцсон л байдаг байхгүй. Тэгэхээр тодорхой нэгэн зорилгот итгэл үнэмшил байх тэрийгэ зөв ашиглах нь хэрэг байхгүй. Энийг л тэнгэр үзэл гэдэг байгаа. Тэнгэр бол хоосон чанар байхгүй. Гэхдээ байдаг. Яг тэгвэл хоосон бодит хоёр зэрэгцээ оршдог болох дээр хүнд харагддаггүй, сонсогддаггүй өөрөө гайхамшиг байдаг учраас энийг тэнгэр гэж байгаа. Тэрнээс эрдэм мэдлэг тэр биш. Эрдэм мэдлэг гэдэг бол хүний сурж боловсрохын ухаан. Тэнгэр иргэшээс нь 5 их эрдэм л байдаг. Энэ бол бөөнөрт эзэмшүүлэх гэж нэг хэсэг байсан. Одоо өнөөдрийн нийгэмд бол хүн болгон эзэмшүүл зохилтой нийгэм эрдэм баггүй юу? Энэ эрдмийн хойтын 3 нь бол аяндаа өөрөө зохицолдог. Эхний 2 нь л чухал. Юу гэхээр сүнс сүлдээ оноо бариад оюунаар өөрийгөө удирдаа. Сүнс сүлдээ оноо барь гэдгийг чинь нөгөө сүнсээ хайгаал, сүнсний учир шалтгаан хайгаад ах хэрэг байхгүй. Чи оршиж буй цагдаар сүнс байж л байгаа. Тэрийг л барьчих. Бусдыг битээ дагаар ор гэсэн. Оюунаар өөрийгөө удирдаг гэдэг өөрийнхөө үзэл бодлоор өөрийн зөв гээд бусдуулан төвөггүй зөв тэгш амьдрах буюу тэнгэр гэдэг шигэ бай. Хүн болгон тэнгэртэй байхгүй. Тийм учраас бид нарыг заяан хайсан, тэнгэр нь хайсан гэж эмэг өвдүүд хараадаг болохоос биш. Тавилан хайсан гэдэг хараад сонссон уу? Ээж нь хайсан гэсэн хараад сонссон уу? Үгүй.
Эн чи яагаад тэгэхээр хүн болгон тэнгэртэй учраас энэ ерөөл мэт хараалчин гарч байгаа байхгүй. Та нар бүгд тэнгэртэй. Бөө хүн ганцаараа тэнгэртэй байдаг биш байхгүй. Бөө хүн Тэнгэрийн үгийг та нарт дуулгад цаг үед нь өмнөдг нь таниулж яадаг болохоор өөр өөрийн дүр төрхтэй, өөр өөрийн зан аран шинтэй, өөр өөрийн үйлтэйгээр цаг тухайтаа тохирч ирдэг хүмүүс бөө. Өнөөдрийн бөөнөр бол энэ цагийн бөөнөр бол онолчд байх хэрэгтэй. Бус юм нь бүгд байж хахад тэрийг хийж яах гэдэг юм байл байхгүй. Тийм үстэй тэр хэлсэн шүү дээ. Утас байхад би тийшээ гүйж яах гэдэг. Тийм үү? Гэтэл бөөгийн үүлэн чинь даат авшгүй үүлийг гэтлэх эрдэм чадал байна. Энэ цагт яах ёстой? Тэр хүүхэд чинь ирж чадахгүй юм. Яадаг ямар нэгэн төв юмд орооцсон баг. Тэрийг зангилгаагийн тайлаад чи ингэчүүл ингэх юм байна гэдэг учир шалтгааныг хэлчүүл болоо шүү дээ. Өнөөдөр хөгжил тэрэнд авчирсан байна шүү дээ. Тэ. Энийг л хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр бөө тэргүүлэгч хүч гэдэг нь нөгөө удирдахч бай гэсэн үг биш. Цаг үеэсээ жоохон төрүүлж явахыг л хэлээд байгаа. Бөө хүн бол тийм л байх ёстой гэж боддог. Ер нь бол тийм байгаасаа ч гэж хүсдэг. Тийм. За дахин нэг асуулт асууж. Түрүү ингээд уул ус цавдгийн эцдэг бидний өөрсдөө удуулж чинь гэж штэ. Одоо ингээд лидер ундаараа их өгөөж байгаа одоо тийм удуулж чинь гэж. Тэгвэл унтаагүй тийм уул усны цавдаг ингээд очоод уулгахаа ажиллаад тусын хорлох боллоо гэхэд одоо ингээд таны ойр дотны хүн шийдэж штэ. Одоо таны найз ч юм. Хөгшөө тэнд нэг юм баттай газар байна. Хөгшин тэрийг очоод нэг алтыг авчи. Чи уул усыг харагдаад байна. Тэгээд яагаад энэ бөө хүн ч одоо яг тэнгэрийн одоо юм залгаар байх гэж байгаа. Та тэгвэл тэрийг очоод авчи. Тэгвэл чи тэр уул ус чинь усгүй болж чинь, ундгүй болж чинь. Тэгэхэд яагаад ийм үлийг дэмээд байгаа вэ? Бөө мөрөд. Ямар ч бөө энийг хийдгүү. Хийхгүй. Одоо наад хүүгийн чи миний олон байж байна. Надаас гойдаг бити илэрл гэдэг. Битгий илэрл гэж хэлдэг би. Хорлогдоод ирсэн хүнийг тэгтэр тэр чин илэр гэл хэлжээ. Тэгээд дараа нь тайлбарлаж өгөн зөө юу. Ийг аргадгүй маа, ингэдэггүй маа гэж хэлэн зөө. Тэгтэр бөө хүн хизээч энэ аргадаж ухуулах үйл хийдэггүй байхгүй. Хийж байгаа бол тэр бөө биш л байхгүй. Тэ хийж байгаа бол биш. Биднэрт наадах чи 20-т болохгүй. Бид нар хүн зов газар дэлхийг хамгаалах гэж Тэнгэрийн тамгад даруулж энд буусан элчнэр болохоос биш. Хүний амьдралыг тэтгэх гэж буусан элчнэр биш байхгүй. Хүний амьдрал гэдэг чинь оршин тогтох бөөрн вэжэж хүн дээр нь цэцгэлэх эрх нөгөө эрхчлэг чи өгсөн байхгүй. Өөрийнхөө дураар амьдраа. Чадлынхаа хараа эрхээ эдлээ гэд өгсөн юмн дээр одоо за энийг бүр энгийнээр жижиг үл да. Нэг авлагтай хүн над дээр ирж байгаа байхгүй. Тэгээд авлага авах гэсэн тэрнээс авлагыг минь авч өгөөч. За би заал гэсэн. Нэг авч өгдөг юм шиг. За. Гэхдээ авч өгнө шүү дээ мэдээж. Тэгээ одоо би яах вэ? Тэр хүнийг ол зомогтой одоо өрийг минь бушуухан төлөөсэй гэж өрөөл айлдал гэсэн. Тэг би үлээ хийцэн. Ерөөсөө л юм. Юугаа ч өгч чадахгүй адилхан зовж байгаа юм те юу гоох юм. Хараагаад байвал бүр ажил нь бүтэхгүй үстэй. Тэгэхээр ерөөл өгч л доо. Нөгөө муугийн өрийг сайнаар хариулах ухаан чинь шүү дээ. Хайсгүй дахиад мөнгө. Бөө наад чинь болохгүй байгаа юм уу? Тэгвэл хоёулаа нийлээд наадах чи би ч юм авчи юу ч гэдэг нэг хүнс авахгүй. Чамайг ч үндий чи би ч үндий чи. Яг тийм сэтгэл гаргаж болохгүй гэж. Тэхгүй. Тэгэнгүүт энийх нь хариу нь яаж ярдیں۔ Гэхдээ өөрнийхөө араас яваад өмгөөлөгч хүсэлж мөнгө зараад, шүүхэд хахуул өгч мөнгө зараад ингэсээр хагаад өрөнд ороод амиа хорохоос өөр гарцгүй болчихно. Зөвхөн өр гэдгээ амьдрал болгоод ойлгоцсон байхгүй. Хайчаач. Тэгээ өөр юм хийгээд явж ивэл чи тэрнээсээ илүү олцсон байх цаг зав байгаа байхгүй. Энд чинь нөгөө өвлийн өр чинь тэгшдэг гэдэг шүү дээ. Тарьсан өрөө. Тэгээ өрний өр гэдэг үр тариад араас нь явах уу? Хайчаад шинэ үр тариад өөр ажлын үр тарих уу? Тэгэхээр буцаал нөгөө хүн
Энэ л байхгүй. Тэнгэр чин та нарт энэ бүх боломжийг өгөөд байхад өөртөө ашиглахгүй байгаа нь харамсалтай байхгүй. Тэгээ өөрийнхөө тэнхийг мэдгүй. Энийг бодоогүй юм чи өөрийнхөө тэнхийг мэд. Тэгээ хин нэгнээс аврал ирж эхэлдэг байхгүй. Бөө юм уу, лам юм уу, ер нь далдын хүчнээс аврал гуйж ирдэг. Тэр нь өөрийгөө өргөл болгочихж байгаа байхгүй. Тий, өргөл болгочихж байгаа. Үргээд биш, альныг ашиглаж болох уу гэдэг дээр л ухаан заруулж болж байгаа байхгүй. Тийм үстэй. Шүдчин өвдөд байхад шар цэцгээр ундаад 7 хонсон дээрөө очиод эмнэлэг дээр 3 секундын дотор эдгээцэн дээрөө. Энэ нөгөө шинжлэх ухааныг чи зэвсэг болгож чадчих шít. Чи оршиж чадж байгаа асуудал байхгүй. Тэгэхээр бүү орчиндөө зогц. Тэр өнгөрцөн юмнаас үлдэж хоцорж байгааг нь олж таниад өнөөдрийн нийгэм тэрийг ашиглах нь зөв байхгүй. Тэр нөгөө оршин тогтнож байгаа орчиндөө бий болоотгооч. Тэнд нөгөө урамвал нь болоотгооч, үр хүүхэд нь болоотгооч гэж хүсээд байгаа юм байхгүй. Бид нар тус хүртээ ингэчих юм бол өнөөдөр одоо бид энүүхэн гэр дотор ингээл нэг хомигдал учирч байна. Өөр хоорондоо танилцж байна, санаа сэтгэл нэгдэрч байна, тийм үү? Нэг цул болчихж байна. Дараа нь тусдаа уулзахад чи тийм үйд юм. Би адилхан ийдэн шүү дээ. Чи тэгвэл миний тэрийг аваад тийш нь тэгчээр. Та нарт ингээд боломж гарч байгаа үстэй. Эн чинь л нөгөө бид нар зөв сэтгэлээр энэ цугларсан учраас энерги чинь хоорондоо холдоод нэг цул болж байгаа л гайхамшиг. Миний хүсэл ерөөсөө л нийлүүлчихээс. Та нар өнөөдөр 20-уулаа 30-уулаа байхад нэг хүн дор хаяж 3 дээдл нь 10-ыг дагуулна. Яг энэ ярьсан сонсноо бусдад хэлнэ. Тэднээс чинь гээгдэх нь гэж авсан авсаар хагаад төм бум болж болно штэ. Яага болохгүй гэж. Би төмөн хүн цуглуулах биш. Өнөөдөр ирсэнд нь хилчгэд эн чин дамжаад нэг өртөөлөн өрнүүлэх гэдэг утгаараа цааш дэлгэрхэд нэгэн өдөр магадгүй зүгээр одоо цагийнхаар ярих юм бол дараагийн сонгуул шал өөр болж болно штэ л байхгүй. Эн чин сонгуулийн оронд амьдарч байгаа учраас л энийг жишиж яриад байгаа штэ. Бидэрт ер нь тийм байхын хэрэгч байгаа мөгүй юу? Энэ бол хүн болгоны дүгнэлтийн асуудал байхгүй. Тэгэхээр нөгөө мөн чанар өөрийнхөө биедэл орших чинь тийм үү? Буцаал дандаа өөртөө байхгүй. Өөрлөг. Тэ? Гэтэл одоо би өөрийнхөө тухай яриа л да. Би өөрийнхөө орчин бүрдүүлж чадаагүй, өөрийнхөө нөхдийг бүрдүүлж чадаагүй. Өөрөө нэг ямар нэгэн ажил үйл үүрэг байдгүй байсан бол өнөөдөр энэ бүтэхгүй л байхгүй. Дийлэнх нь дандаа намайг таньдаг хүмүүс, намайг мэддэг хүмүүс. Энэ дэмэр л энэ юм. Яагаад гэхээр энийг бүтээхийн төлөө л явчихдаг. Амьдрал ах уу, энэ бол миний төвөг. Таавалтаар энэ төвөг биш. Би төмнийг зовлонгоос гитлэх гэж бөө гэдэг энэ үүргийг үүрчээд өөрийнхөө зовлонг төрөнд нь гитлэх гээд явах юм бол ямар хэрэг байна. Тэгвэл та нар яг энэ шиг би энэ амьдралын төлөө зүтгэж явж байгаа юм чинь энэ амьдралынхаа төлөө явах хэрэгтэй байна. Өөрийнхөө төлөө явах хэрэгтэй байна. Энэ мэтэр ингээд цаашлаад явах юм бол дахиад нөгөө гүнзгий рүү орчих. Тэнгүүт л энгийн байдалд нээч л да. За брэнд гэж ярьж үгүй заяа. Айгу ойрхоноор нь гэд брэнд гэд байдаг. Энэ бол нэр байхгүй. Нэр мөртлөө цаана үүрэг хариуцлагатай гэдэг байхгүй. Чи багажны брэнд ашиглахад 10 удаа авахгүй насаараа идэх брэнд байна. Энэ нэр төрийн баталгаа. Тийм үү? Нөгөө нэг брэнд нь болох дээр үргэлж сольж идэг брэнд шүү дээ. Чи брэндийн цүнх авъя. За Кучи ч юм уу, Армани ч юм уу. Тэрийг насан туршдаа зөвүүл чи онгоо байхгүй. 7 хоногт нэгийг сольж чадахгүй бол тэр хэрэглээ болчихгүй. Тэгээд тэр энэ болгоноор нэг орчин цагийнхаа юмыг дүгнээд явж гэсэн юм. Утга байхгүй. Нэг нь өрсөлдөөний чанартай, нөгөөх нь ахуйн чанартай байхгүй. Тэгээ брэнд гэдэг. Тэгвэл өнөөдөр бидний энэ тэнгэр үжид яриад байгаа бас л брэнд шүү дээ. Нэрийн л агуулга шүү дээ. Тэ.
Энэ тэнгэрийн брэнд шүү дээ. Тэгээд брэнд гэдэг агуулгаа ойлгочод бус нь амархан болчихж байгаа байхгүй. Тэгэл ийм л юмнууд байгаа. Нэх гоё Монгол дээлээ өмсөөл арцгаан гөөгүүлэл яваад байна шүү дээ. Өө тэгэл нийтийн донд ингээл зарим үнд тэр нь дургуун л хөрж байгаа шүү дээ. Тийм үү? Нэх гоё өнөртөө бас өнөртүүлээл тийм ээ. Олны толж явж байгаа заримх нь хамар хорсч л байгаа шүү дээ. Энэ зүгээр тухайн хүний таасан сэтгэл болохоос биш. Тэр нэг нийтийн донд тэргүүлэх гэсэн юм. Энийг харин тэргүүлэх хүсэл болгочих юм бол гайхуулах хүсэл болгочихвол нэг хязгаараасаа давчиж байгаа. Буруу болчихж байна л гэсэн. Нэг бүхнийг мэддэг юм шиг хамаагүй яриад байна үгүй юу? Тэгвэл тий дотроо орж байгаа юмнуудаа л ингээл нэгэнт хамаагүй юм чи би бол гэртээ ингээл хамаагүй яриад сууж идэв шүү дээ. Бүх юмыг хамаал. Тий. Тэрэн шигээ ингээд нэгээрээ ирээд ингээд гэрт багтахгүй байж хахаар энийг ашиглаад идэг л хамаагүй ярьчихъя гэж бодсон юм л да. Тэгээд та нар ч гэсэн хамаагүй байхыг л хүсэж байгаа шүү дээ. Энэ биднийг хамаагүй байлгах гал энэ үү анд маань хамаагүй байдгаа зориулаад ингээд явж л байгаа шүү дээ. Тий. Тэр нэгэ сэтгэж нэгэнт бүгдийн амар Монголын айлтгая. Тэгээд энэ суудлын дээр нэлээ ахмадуудаа суулгаж байна. Би ингээ хоймор цууч энэ одоо өмнө ингээ ганцаараа яриад суугаад зээчгүй юугүй гэдэг. Энэ хүн сүнсэн дээшилж ирэл нэг гол усны зэв молос савдаг болно гэж бол байхгүй. Энэ өөр ертөнц. Энийг адуулдаг өөр эрчим, өөр хүч, өөр хууль үйлчлэл. Энэ бол мөнхөд орших. Мөнхөд орших бас тэнгэр гэдэгтэй адилхан мөнхөд орших нэг ертөнц байхгүй. Хүний сүнс гэдэг бол тамдаач очно уу? Тэр одоо бидний хэлдгээр диважинд очно уу? Бүгд дээшээ. Энэ хөнгөн чанарын хоос учраас өөрийн жингийн дээр юугаа бүгд дээшээ юм. Там гэдэг ч дээр байна. Одоо тэр сайхан ертөнцийн ч дээр байна. Энэ дээр бол нөгөө үүлийн үрийг чинь жигнэнэ гэдээ ярьдэн штэ. Тэгээд хүнд өнгөнөөс шалтгаалаад хаашаа очих юм буцаад үүлийн үр чин дутуудууд буцаад төрөх. Үүлийн үр чин тэгшрээ сайхан болж улам дээшээ одох гэдэг учир шалтгаанууд үйлдэ. Энэ дээр бол нөгөө сүнс үлдээ тухай сайтар нарийн ухаж ойлгохгүй бол бас хэцүү. Тэгээд энэ сүнс үлд гэдэг юм чинь зөвхөн хүнд байгаад идэг оршихуй биш. Энэ харагдахгүй үзэгдэхгүй хад чулуу ис усанд хүртэл тэр сүнс буюу тэр бодгал чанар заавал байдаг. Энэ олон сүнсний нийтмэл чанараар аливаа юм хөгжиж нэгэн дүрст биеийг олж идэг. Тэр сүнс гэдэг бол ганцхан ойлголтоор хүнд байдаг гэж ойлгоход бол хэцүү. Бид нар чинь өөрийнхөө хөгжлөөр шин нүн чанарыг олж авдаг. Одоо баахан юм шороо ис тийм ширхэг байж исэн бол он цагийн уртад халуун гаалч юм уу янз юм ингээд ус юмтайгаа холдоо төмөн чанарын нэг бодисын нийлмэлээр хад чулуу болох ургаад уул ус болох гэл ингээд улмал хөгжиж дэвжиж явдаг байхгүй. Тэр сүнс гэдэг ганц хүнд байдаг бүгдээрээ дээшээ оддаг юм бас биш л байна л да. Хүний сүнс буюу хуян оюун гэж яриулаа арай л өөр. Тэр гэгэрэл гэж яриад байгаа. Гэгэрэл гэдэг юм чинь чиний сэрхгүй штэ. Дэрэгт ч л байгаа. Чи мууга дарсан тухайн үе чинь л чиний гэгэрэл байхгүй. Уур хүрсэн ч одоо энэ гүл дээр нэг шигчээд уурлахын оронд за гიშгээл гэж би арчаал болоо штэ гэхэд чи гэгэржлээ. Чи юмыг хүлээж зөвшөөрч өнгөрөөж байна. Тэг гэгэрэл гэдэг рүү хэд шунаа тэр гэгэрэлд хүрэх гээд явах юм бол нөгөө сайхан хүсэл чинь өөрөө хүсэл шүнлийн хязгаарт автагдаад хүслийн боол болоод чи өөрөө нүгэл үлдэж эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг өөрийнхөө амьдралд алхан тутамдаа тэр гэгэрэл сэхэрэл дээр гэдгийг цаад утгаа ойлгочоод ингээд амьдралаа тэгшилж явах юм бол чи гэгэрчнээс ялгаа байхгүй. Гэгэрэл төрөх гэж энэ насаа зойлоод юм уу бүх амьдралаа зойлж явах юм бол тэр биш. Хүн болоод одоо хүн арсан гэдэг надад хийх ёстой зүйл гэдэг
эсвэл яг тэр тойрны клиник болов Яг ингээд чи өөрийн энэ одоо амьдарч байгаа энэ оршиж байгаа цагтаа муу үлийг их хийх юм бол чи амьдтай энэ хайрыг үзнэ. Оройд нь хүртэл ингэж яваад эргээд унахтаа өндрөөс унна гэдэг чи заавал энийг үзнэ. Энэ бол хууль. Чи нөгөө өөрийнхөө тарьсан будааг өөрөө л идэж явж байгаа шүү дээ. Тэгээд тэр будаа чинь муу юм идсээр байгаа чи хор болоод амь насаа алддагтай адилхан муу үлийн үр чинь чамайг амьд дээр чи энэ бол үлийн үр хитийдүүлд амьдтаа зовно. А үлийн үр нь хитийдэлгүй тэгээд дутуу байж болно шүү дээ. Хийж гүйцэх хэрэгтэй юм чинь гүйцээгүй. Тэгэх юм бол нөгөө эргэж төрөх үү юу? Тэр үлийн үрээ буцааж гүйцээх гэж төрдөг. Нэг ясны энэ сүнс гэдгийг аварж тэнгэр хүчээс илбэхэнд бол махан бие дээр чинь ингэж орчуул байлгаад тэгээд тэрийг ингэж бүх юмыг ингэж сургаж тэр ингээд одоо яадаг нэг хат үзүүлж ингэж яагаад ариун сайхан оюун сэтгэл бий болсон цагт тэр дээшээ очиж тэгээд дивжээд тэгээд нөгөө түн мөнжилийнхаа жаргал дотор эргэж төрөхгүйгээр сайхан чөлөөтэй болно гэсэн үг байна. Тэгээд хүн болж төрөх бол нэг талдаа там, нэг талдаа жаргал байхгүй. Айгуу тийм зовлонт амьдрал, оюун ухаан айгуу их шаардсан. Зөв буруугийн туйлыг хэмжих тийм. А тэгтэл зөвийг хөөгөөд яваад жингийн тухай зөвд очирхад бас гоё амьдрал биш. Сайн хоёрыг тэнцүүлж л явбал өстой яг нөгөө үлийн үрчин тэнцэж байна л гэсэн үг байхгүй. За, дэцэн суугч нэлээд холоос орж ирсэн. Ер нь өнөөдөр энэ дээрээ сууж байгаа хүмүүс ч гэсэн өөрснөө сэтгэлд ямар нэгэн эрэл хайсан, өөрснийхөө бас хүсэж ирсэн зүйлсийг асуултыг сонсч өөрийнхөө хэр хэмжээ хязгаараас бас шаашаа юу вэ харъя гэж болсон хүмүүс ирсэн байх гэж бодож байна. Тэгээд ер нь хүмүүс нь өөрснөө яг нэг зах хэмжээний бас нэг төвшөнтэй болж иж энэ асуултуудыг тавьж явах хэрэгтэй. Яагаад гэвэл ер нь тэгээд машины явдлыг хараацаа ойлгохгүй, хараацаа нислтийг бүрийг мэдэхгүй байгаа адил бид нар ямар аливаа юмны мөн чанарыг мэдэхгүй яг ингээд нэг зүгээр л нэг өдөр тутмын нэг усанд орчлоо зогсож байгаа шиг нэг ийм зүйлс үнэхээр жигүүрөөгөө тэмцэж байгаа тэр зүйлс хоёрын хоорондох тэр мөн чанарын ялгааг бол ойлгох ёстой юм байна. Жишээ нь одоо бид нар өнөөдөр тэнгэр гэдэг үгийг ярьлаа. Яг тэнгэр гэдэг чинь юу вэ? Энэ цэнхэртэй харагдаад байгаа юм байгаа юм. Эсвэл цаана үнэхээр оршихуйн бидний зохицуулж байгаа одоо энэ хөрөл тоогоон тэгж явна, доржин ингэж явна гэдэг хувь заяаг нь заагаад өгсөн бурхан байгаа юм уу? Тийм бурхан байгаа юм бол чи яасан энергэлгүй хатуу сэтгэлтэй хайргас ямар сонин янзын бурхан гэх мэт ийм олон асуулт хүмүүсийн өөрсдийнх нь сэтгэл оюуны дотроос нь өрнөх ёстой байхгүй юу? Тэгэхээр Чингис хааны алтан аюулгүй гэдэг номон дээр болохоор тэнгэр гэдэг үг чинь болохоор мэдлэг гэж хэлсэн байж байгаа. Долоон дээд өгдөхөө мэдээ мэдээд зорин эргэсдийг нүүдлийн соёлоор мэрэгшүүлж чаддаг. Тэгээд од болон гэрэлтэж чадвал тэр нь өөрөө тэнгэр билгөө гэж байгаа. Гэхдээ энэс ингээ харахаар чинь тэнгэр гэдэг чинь мэдлэг юм аа. Тэнгэр гэдэг үг нь өөрөө тэн гэдэг чинь бодис гэдэг байхгүй юу? Одоо тэнцвэргүй ачаа тэмээ мадын зовлон тэнцвэргүй хоёр үеийн зовлон гэж байдаг. Тэгэхээр тэн гэдэг чинь тэгвэл бодис агуулгач байх нь гэр нь болохоор түүнийг агуулгач тэн гэдэг нь бодис байх нь гэр нь түүнийг агуулгач оронд байна гэдээ үзгээд энэ тэнгэр гэдэг юм маань ямар нэгэн энергийн эрчим хүчийг агуулсан орон зай болчгоороо бидний ингээ олон талаас нь харсан өнцгөрөө ингээ шилээд байгаа нэг зүйлс янз янзаар харагдах мөн болж байгаа. Тэгвэл тэнгэр гэдэг чинь юу юм бэ гэхээр хэлж ш. Тэн бодисыг агуулсан гэр юм аа гэж. Тэгвэл манай өөрийн маань гэр гэдэг энэ зүйлийг сансаараас харах юм бол яг атом молекулуудтай адилхан ийм жижигэн цэг юм аливаа юмны бүрхөвч харагдана. Тэгвэл тэнгэр гэдэг үгний чигээр язгуур нь өөрөө таны тэн гэдэг тэр бодисыг агуулсан өргөө гэр болж байгаа учраас бид сүүл сайныхаа цаслыг өгөөд тэр тэнгэр гэдэг нэг эрчим хүчтэй холбогдоод явж байгаа учраас тэр тэнгэрийг яаж тайлах вэ гэдэг нь өөрөө таны өөрөө язгуур юм чинь мөн чанар байдаг байхгүй юу? Тийм учраас бид тэр түрүүн ингээд ярьж байгаа энэ асуултууд ингээ хараад байх тэгээд өргөл гэдэг өргөл гэх нь
сайн хариулж яддаг сэтгэлийн өргөд гэдэг юм өнөөдөр тайлбарлах гэвэл мянган цагийн ч юм ярьж өгч болно. Тэгэхээр би яг хөө Чингис хааны алтан аялгын нуус ном гэж одоо энэ бичсэн ном байгаа. Энэ нохой овгийн одоо тэр нүрсэл гэдэг хүн 15 үе өртөөж ирээд өөрөө 27 жил носолж байж орчин цагийн монгол хэл дээр болгоод тэр монгол хэл дээр болгосон зүйлсийг тэр нүрсэл дахыг байхад би Чингис хааны алтан аялгын нууц гэдэг номыг тэр хүний тусламжтайгаар тэр хүний тайлбартайгаар ингээд ард түмэндээ бичиж хүргэх тийм нэг бас нэг аз заяа байсан. Тэгээд тэр дагуу бичсэн учраас манай хүний сая байн дуртаад байгаа Чингис хааны алтан аялгын нууц буюу мон гэрээ ном гэдэг үнэндээ гайхамшиг. Түүний зүгээр нэг махан бие төрсөн хүн биччихнэ гэхдээ бол ерөөсөө үнэхээр нэг хүлээж авахгүй тийм гайхалтай ном байгаа. Тэр номын тухай та нар уншиж хэцүү түүнийг. Түүнийг уншина гэдэг бол бас л хүний өөрийнх нь нөгөө нүдийг харахтай адилхан. Нөгөө хотод байсан мэлхий тэнгэрт нэг шал юм байна. Нэг цагаан юм нисэж байгаа нэхэ хараагүйгууд нь чив хэлбэрээр яриад байгаад алчдагтай адилхан. Тийм л их нарийн гүн агуулгатай таньж мэддэг тийм зүйлсээ байна. Тэгэхээр ингээд та бүхэнтэй энэ сайхан дээрцийг сонсох энэ учир байсан баярлалаа. Тэгээ тань ч гэсэн амжилт хүсье. Тэгээ би одоо бас өссөн явах гэж байгаа учраас та хаяад гарчлаа гэдгийг ойлгоорой. Ингээд хүчтэй төчий баярлалаа. Яасан завгүй явж байгаа. Жохон мэдгэцгээд исэн чи. Мэдгэц хүн байхгүй. Мэдгэц. Яагаад тарих чөлөөлж ирсэн гэвэл үнэндээ мэдгэлцэн гэдэг гоё үед байхгүй юу? Мэдгүйгээр нь хариулъя. Ингэчээд дараа нь эднэр үзэгч жинхэнэ мэтгэлцдгийг суух юм бол энэ бас учир. Яг тэ миний хувьд бол нэг харилцан яриач биш, лекцч биш нөгөө нэг
цаана аяг болдог. 저건 цаана. 아가리 가야지. 쉬어 цаана. 너무 나시. 이거 미크로나 꾸나 소스 토크. Миний Монгол уулын өндөр усан тонголог ургацсан өтгөн өөдөн саруул миний Монгол Минингийн гоо хангаан руу хан хөхий хөвч та хөвсөлийн үзэсгэлэн хүн намгалан хөлгөн хурдан хүүхэн жавхлан хүүхэн вайсаглан миний Монгол мөнхийн аршаан хэрлэн гол хинтийн руу сайхан тал сатгалтай огторгон нэмэн одон бадмаг охин гал онц төгөлдөр миний Монгол минь халуу харлаг дах хатарч хулан бүхэн жороо бүргэд шонхор малан алдан магнен тэнүү сэтгэлэн нөөжөө сэвгүй аруу миний Монгол мэтэлцэн айраг их шиг дөө эрэх жаргал эрдэм соёл элбэг баян услан чандан хүчин нарслан авьяасан живэр ажлан сүмбэр миний Монгол мэдэх бүхэн янгийн жаргал яруу найраг айлгуу хөгжим алга цэцэг эцэг нь алтай ихэн нонон толгон буур гизгэн сэлэнг миний Монгол мишээсэн дагин ацтын орон жаргалын нутг энэ газар эгчэндэн өлгий хусан уурах хувийн туул хурмсхан саян хөв заяата миний Монгол мишээсэн хархуу өнөр айл өгөөгөр гэр эртний соёл өвгдийн дурсгал хөрсөн эрдэнэс хөгжлөн үйлдвэр садан дэлхий санаа сүм миний Монгол баярлалаа. За баярлалаа. Амралт чөлөөт цагаараа бас ингэж ахан дүүс хамтдаа цуглаж байгаа. Цаа ярил бүгд хамаатан. Тэ монголчууд цогөлгөн шүү дээ. Тэр цаа бүгдээ хамаатан годоо. Тэгэхээр сайхан нэг амралтын өдрөө өнгөрөөж байгаад бас таа бүхэн баярлалаа. За асуултынхаа сэдв рүү эргээд орё гэж бодож байна. Тэгээд нэг цаасан дээр нэг хэдэн сэдв ирсэн байна. Тэгээд таны бодлоор тэнгэр үзэл бөөмөргөл 1000 жилийн дараа За би 1000 жилийн дараа тийм байна гэж бол үнэхээр хэлж таашгүй. Тэрийг бол мэдэхгүй. Зүгээр эртний уламжлалт бөө өнөөдрийн төвшөнд ямар хүрсэн бэ гэхээр 1000 жилийн дараахыг та нар өөрсдөө дотор ухаандаа болгооч нэжтэй. Тэгэхээр нөгөө энэ тэнгэр үзэл буюу одоо түрүүний хэлдгээр тэр хүний оршихуй гэдэг энэ хүний оюун ухаанд байж байгаа тухайн нийгэм, тухайн хөгжил, тухайн чиний оршиж байгаа цаг үе энэ болгоноос шалтгаалаад тэр нөхцөл юмдаа зохицож оршдог үзлийг л тэнгэр үзэл гэдэг. Тэгтэл өнөөдөр бид нар шинжлэх ухаан гэдгийн оргил болчоод одоо баг нөгөө тэрнийхээ дээд оргилд нь хүрсэн. Хүний оюун ухаан тэрийгээд байгаа хөгжлийн дээд гэдэг материалын байдлын дээд туйлд хүрсэн өнөө цагт бол энэ цаг үед яг энэ орчныг яаж тэнгэр мэт байлгаж яаж зөв ашиглах уу гэдэг дээр өнөөгийн бөөнөрийн үүрэг зорилго оршино. Тэрнээс одоо хуучин цагийн
60 жилийн тэртех, 100 жилийн тэртех, 13 дугаар зууны тэртех тэр бөө гэдгийн хүчин чадлын агуулгыг өнөөдөр энд хэрэгжилж болохгүй. Тухайн орчин, тухайн нийгэм, тухайн цаг үе өөр байсан болохоор бөө тухайн цагтаа нэг оройлагч хүч гэдгээрээ оюун ухааны одоо үнэлэмж хэмжээнд очсон, ухамсарын дээд түвшинд очсон тухайн үедээ юу хийхийг зохицуулах тийм эдэм чадлыг эзэмшсэн байж тэр цагийн бөө болдог. Тэгэхээр магадгүй тэнгэр үзэл бол мөнхөд оршдог учраас мянган жилийн дараа тэнгэр үзэл байна. Тухайн үеийн тэнд оршиж байгаа хүн төрөл одоо тэр юу гэдэг оюун санаа оршиж байвал одоо хүн мянган жилийн дараа байгаагүй тааж мэдгүй учраас тэр оршиж буй оюун ухаан тэр нөхцөлд нь тохирсон тухайн тэнгэрийн үздийг тайлж чадах бүр оюунлаг, бүр эрдэм чадал төгс тийм бөөнөр байж лах болов гэж л өчмөр байна. Өнөө цагийн бөөнөр бол миний утгад зөвхөн өөрийнхоороо тайлахад бол өнөөдөр харийн газар байж байгаа өөр хүүхдээ хань нэгжтэй асуух гээд бөө дээр очиод нөгөө бөө нь 30-аас 40 минут ч юм уу 10-аас 15 минут ч юм уу зараад толиндоо харж өчөж байхаар утас гээд гар утас гээд нэг сайхан юм гарцсан байхад заавал тэрийг асуух гэж бөөдөр очиод ах хэрэг байна уу? Гэртээ утсаараа яриад хүүхдийнхээ амар амгалан асуучих уу гэдэг жишээний өнөөдөр цагийн бөөнүүд хийх боломжгүй тэр оюун санааны оргил тэр мөн чанарын утгад орсон тийм л бөөнөр байдаг болов уу гэж би боддог. Одоо шинжлэх ухаан гэдэг юмыг дагуулад ангаах ухаан гэдэг агуу хөгжилтөд очсон байхад 30 минут хийгээ хагалгаа хийгээд амь насыг аварчих нөхцөл дээр нэгэн бөө 10 хуучин цагийнхаа үйлийг хийгээд 3 сар тамлахын хэрэг байна уу? Тэ. Өнөөдөр 30 хоног явдаг газарт 3 цаг яваад очичдаг энэ юмд ийм хөгжилд хүрсэн байхад өнөөдөр тэр агаараар нисээд юм уу уул хошуу дамжаа сүнсүлдээ дамжуулаад учир шалтгааныг олох гэдэг бөө байхын хэрэг байгаа ч юм уу ч юм. Тэгэхээр өнөөдрийн бөөнөр бол оюун ухааны дээд төлөвшөлд очсон мөн чанарын агуулга, хоосон чанарын агуулга гэж одоо нөгөө бидний хэлдгээр шинжлэх ухаан гэдэг нь хөрх тэр хэмжээ хүч чадал нь үгүй юмгийг давамгаалсан. Тэгээ утга чанар, ухамсар тэр юмдаа төлхөө хандлага өгсөн зооноо яг зөв чиглэл рүү явж тэнгэр үзэл гэдгийг сурталчлах буюу одоо тэнгэрийн ухуулагчд байвал өнөө цагийн бөөнөр юм болов уу гэж бодд юм да. За. Болсон уу? Дутуу. Бид тэр хөргөл дээшний талаар асуумаар байна л да. Сэтгэлийн одоо тэр сэтгэл байхад бол их баган нөр хамаагүй гэж шүү дээ. Тэгвэл Үндийн там буюу энэ насанд нь зовоох бас учрал байна шүү дээ. Тэгэхээр энэ нас гэдэг дээр нэг ач холбогдол өгөх хэрэггүй л болов гэж бодод байна л да. Одоо энийг их төсөөлөд их ойртуулад юм уу нэг өөрийнхөө бодож байгаагаар бодоход бидний насн дээр нэг 60-тай 70-тай тийм хүмүүс ингэрээрээ дүүрэн одонтой өөр ачаараа хөрөөлүүлсэн таягаа тулаад хоймортой яваад ингэж байдаг байсан. Бидний үеийн 60-70-тай хүмүүс 25-тай настай юм шиг зүтгэжлийн, тэмцэжлийн ажил хийж лээ шүү дээ. Энэ чинь тухайн үедээ тэр нас гэдэг хамаагүй болчихж байгаа байхгүй. Хүний хүсэл, тэ хүний тэр тэмцэл, эргэн тойрны орчин энэ болгон ч нөлөөлж байгаа учраас заавал тэр юм байх ёстой гэсэн тийм юм байхгүй. Цаг цагаа даваал нөгөө хөгждөг гэдэг шиг хөгжиж л юм. Тийм болох тэр насыг заавал тэдэн наслан эднэргээд тэнгэрээс өгсөн байдгүй болов. Ер нь тэнгэр гэдэг юмныхаа цаад утгыг бодоход бүр их ойртуулад ярихад тийм хүний насыг тоолоод ингээл тус тусад нь анкет бүрхээд явдаг бол тэр тэнгэр тийм хүчтэй агуу байж чадах уу? Зүгээр л нэг боловсон хүчин л байна үстэй. Тэгэхээр ийм жижиг юмыг бол тэнгэр ер нь нэг ирхшээгээ тэр болгонтой утгалдаад явдаг баг.
хүн гэдэг нэгэн төрлийг бий болгоод төрүүлсэн. Бид нэр энэ хувь заяа гэж байгаа шүү дээ. Энэ заяанд л эзэн бол төрхнөл чухал болов. Энийг л харж идэг. Эцсийн шүлт дээр тэнгэр дээр л болно. Тийм. Ер нь нэг тэнгэрийн өмнөөс тийм бах тэнгэр тэгдэ тэнгэрийн гээд нэг тэнгэрийг гэдэг нэрийг бариад ингээд юм тулгаад байгаа бол тийм байж болохгүй хаа гэж боддог. Энэ бол бидний хүрээж чаддаг, хүсэж явдаг, дээдлж явдаг агуу их шүтээ минь байхгүй. Тэр болгоно их актер хүндөөд юм өөрийнхөө ахуй амьдрал дутгаж авчаад тэнгэр ингэдэг байх, тэнгэр ингүүлдэг байх гэж ярих нь бол жоохон буруу л болоо гэж боддог. Гэтэ энэ дандаа миний өөрийн л бодол штэ. Тэгээ та болгон өөрсдийнхөө тунгааж аавна гэжтэй. Миний асуудал ер нь удам гэж яг юу гэдэг вэ? Монголчууд ер нь бол төвшин удмаа их гэдэг удмаа мэхийг хичээдэг удмаараа бахархдаг хүмүүс одоо шиг удам орох гэдэг агуу тийм үзэлтэй ханддаг. Тусдынхаа удмыг гэсэн үзэлтэй ханддаг. Энэ удмыг ингэж нийтлэх хөнгөлийн утга учир цаанаа юу гэдэг вэ? Тэгээд одоо би монголчууд маань ярьдаг шиг яасан гэхээр хаа Ингийн утга учир юу вэ? Тэгээд бид удам орохтойгоо бид монголчууд маань харилцагтай ингээд түрүүний ярьжсэн өргөл гэдэг. Тэр өргөл гэж чинь үгүй бид ингээд холбогддог гэж ингэж үзүүлдэг. Ингийн талаар бас юу вэ? Миний бодлоор бол удам ураг гэдэг бол алтан ураг буюу тэр удам өгсөө тэнгэрээс заяагдсан тэр одоо энэ хүн үүсэх цаг гэж байд юм л да. Тэгээд энэ янз янзын ном судар юм дээр байж л эдийн тэр энэ ертөнц буюу дэлхийн тэнхлэгийг тэнцвүүлэхийн учир тэр босоо тэнхлэг хийхийн хэвлээд ариун тунгалаг тагшин дэмэхийн хэвлээд одоо босоо тэнхлэг хүн бий болгож төрүүлсэн гэж. Тэгээд энэгээрээ бол тэнгэр өөрөө алтан ураг юугаа энэ газарт бүтээсэн гэдэг нь одоо хүн төрлөө. Тэгэхээр зэрэг чиний удам өгсөн ураг гаруулын дээдийн туйлын тэр тэнгэрл байгаа үстэй. Тэгээд энийг дамжуулж байгаа тэр өр сад гэдэг ингээд доошоогоо ингээд дамжиж явсараад өдөө өрсөн энийг л ураг төрөл гэж яриад байгаа. Энэ ураг төрлийн дотор яг го замын садаа өөрийн тавилан буруу зөрүү сэтгэлээр ураг төрлийн гажих тасрах юмнууд бол байдаг. Тэгтээ тэрийг дараагийнх нь үеийн тэгшил засаад явхад тэгэл тэр ураг буцаал холбогдчихлээ гэдэг. Алгасаад нөгөө одоо тэнгэрийн мөнгө утас гэж бөөнөр их яриад идэв шүү дээ. Яг тэр шиг тийм л учир шалтгаан байгаа даа. Маш нэг тийм утас яриад байгаа шүү. Тэгэхээр тэр тэнгэр энэ өнөөдөр чиний өв дээдс ураг удам гэдэг бол явсаар агаал тэнгэртэй холбогдно. Тэгэхээр дэрэгдээ байгаа эцэг их эмэг өв дээдсээ хүндлэл явж байвал тэднийхээ оршин тогтножсэн газар нутгийг дээдлж хайрлал явж байвал чиний удам тэнгэрээсээ тасрахгүй л гэсэн үг. Чи удам өгсөөгөө гутаахгүй тулд өөрөө зөв амьдрах ёстой л гэсэн үг. Тэгжээ чиний өөр хүүхэд явна. Энийг л ураг гэж яриад байгаа. Тэгээ бид нар бол бүгд л тэр тэнгэрээс улбаатай анх хүн болж үүссэн тэр цагаас л ураг төрөл чинь өдөө хүртэл явж ижил чи болж байгаа гэсэн үг. Тэгээ ураг төрлийн учир шалтгаан бол ийм л байгаа. Буцаал нөгөө тэнгэр хов хүн хоёртой л холбогдож байгаа. Энэ хоёрын завсар хооронд төөрөлдсөн бол тухайн цагийн л асуудал. Гэвч өнөө цагт чи яаж байх вэ? Ураг төрлөө яах вэ? Жаавда хайртай, ураг удамдаа өгдөөцтэй хайртай бол бидний нэрийг яаж авч явах вэ гэдэг дээр л чиний ураг удам цааш өмчил шалтгаална. Тэгээ өргөл бол яг хамгийн гол нь тэр өргөл гэдэг чинь төлөөлж байгаа шүү дээ. Одоо бидний өв дээдсүүд тэр одоо саяхан цагт гэсэн тэр өргөл гэдэг бол тэг шангаар нь өргөдөг тийм өргөлүүд ерөөсөй байгаагүй байхгүй. Сэтгэлийн өргөл гэдэг агуу өргөлийг тэргээр унаа олгож өргөж исэн тэр цагаан сүүгээр. Тэгээд тэр чинь өргөж байгаа өргөл чинь газарт буухгүй шүү дээ. Ер нь тэр автгай өргөлийн цацал гэдэг чинь тийм автгай юм. Тэрэн дээр чинь дөрөөд гарахад тослын төдий юм сэтгэлийн хүчээр түмэн тусал болж тэнгэр төрж явах тэр ариун сэтгэл тэрийг чинь хөөргөж өгч явах хэрэгтэй болохоос их багын хэмжээгээр бол биш байхгүй.
Тэгээ нэгэнд өргөл өргөх гэж байгаа гэдэг одоо цагийн дээр цонхоор яадаг маадаг гэл нэг хилам татлаа. Өргөх гэж л байгаа сэтгэл байвал яагаад гаргаад өргөчихгүй байгаа. Өргөх гэж хүсээд байгаа мөртлөө залхуураад яагаад цонхоор тэгээ тэр өргөлөө өөртөө дотроо тийм атгах санаатай өргөл өргөж байгаа тохиолдолд тэр өргөл болохгүй л байхгүй. Тэгвэл өргөх гэж байгаа бол зориод өргөлдөө. Бүр гарч байгаа зүгөө яагаад бусдад эн чин өргөлөө гэсэн бас дотоод сэтгэлийн чинь бас нэг үг байхгүй. Тэр өргөл гэдэг сэтгэлээсээ ариун байж өргөсөн өргөл болдгоо л гэсэн үг. Тэгээд дандаа тэр хэлж байгаа үг нь олон түмэн эргэн тойрныхаа хэлэхэд тэнд донд чинь чи идэвхтэй тэргүүл байж байгаа. Бусдын төлөө ингээд өргөл өргөж хахад чамааг илүү хүсэл чинь тэр тэнгэрт чамааг одоо олж харна гэдэг юм уу, тэр харалт нь чамд илүү байдаг. Тэгтээ хүн дотроо бас нэг юм бодож болохгүй байхгүй нөгөө. Би бусдын төлөө өргөчвөл намайг хардсан байна гэдэг бодолтойж өргөл бас л утгагүй шүү дээ, тийм үү. Зөвхөн л үннээсээ л бусдын төлөө өргөлдөө тий. Энэ дээр бас нөгөө буцаал нөгөө хувь хүн. Тэр дотоод ухамсар буюу тэр оюуны чинь тэр цар ямар байх вэ гэдгээс л хамгийн шалтгаалаад байна. Ер нь бол хүн тэр одоо тэнгэрийн тэр өгдөл буюу тэр сүн сүлдээ оноон бариад оюунаар өөрийгөө удирдахын тэр эрдэм буюу тэр чанарт л оршиж юм бол чи айгуу зүг болж эхэлж байгаа. Зүг болж байгаа байхгүй юу? Хов хүнийхээ хувьд. Дараа нөгөө нэг муугийн өрийг сайнаар хариулахынхаа эрдэм өрд боловсрах гэж. Эн чинь нөгөө муу хүн байлаа гэсэн тэр муу хүнээс сайныг хардаг. Тэ. Бусдад тэрийг муулдаг. Өөрөө харин би юм байвал яах вэ гэж дотроо өөрөөсөө муугаа хайдаг. Эн чинь дандаа ингээд муу болгоныг сайнаар хариулаад тэрнээс номхон хөлцөнгүү бай. Бүх юмд тийм дорой бүрэ бай гэсэн үг биш. За. Цаасан дээр өсөж байсан байна. Таны товч түүх бидний үйлсээр биднээс ирсэн бай. Тэгэл одоо өөрийгөө ярих юм байна тийм ээ. Хэцүү дээ. За нэг дээд үг гэд дээшээгээ яриад яах вэ? Би одоо олны таньдгаар бол баг гомбчуу гэдгийг удам өгсөн. Цэцэнгүн гомбч гэж миний өвөг эцэг байна. Одоо олны танилаар бол ялангуяа урлагийнхан сайн мэддэг байх. Нөгөө анхны драмын театрыг өөрөө байгуулсан баг гомбчуу. Өөрөө найруулагч нь болж исэн. Тэр цэцэнгүний ганцгүй гомбчуу удам өгсөн. Миний аав Тэмдэг гэж хүн байна. Одоо төмөр замын анхны 4 инженерийн нэг. За миний эмээ болох дээр зэрэг нөгөө цахрын гүн бас гомбчуу. Зүүн жаруудын одоо зүүн чуулган зүүн жаруудын туслах гүн байсан гомбчуу гэж хүн байдээ. Одоо миний өвөгийн хадам эцэг. Тэрний охин Сүрэн гэдэг бол миний эмээ. Одоо хамгийн анхны тэр күүтүрд 4 эмэгтэй сурсны нэг нь Янжмавад нартай. Тэгээ Монгол Оросын хамтарсан банк байгуулагдахад ерөнхий нэгтлэнгээр нь ажиллаж исэн Сүрэн гэдэг хүн. За тэгээ удам өгсөн ураг гаруулна тийм. Миний өвөө 18 настайдаа их хүрээ гэдэгт орж ирж Сүхбаатарын нарийн бичиг, дараа нь онцгой дөрвөн комиссарын нэг, дараа нь драмын театрын дарга болж исэн энэ хүн. Тэгэхээр миний аав ингээл доошоо ирэхдээ бүгд Улаанбаатарынхаа. Энэ Тэнгэрийн учиг толбогдох дээр одоо энэ өөрийгөө сайхан танилцуулчих. Өөрийгөө сайхан танилцуулчих. За намайг Ган хуй гэдэг. Зохиолч Ярав Найрагч Уран хаан том хүү. За фэйсбүүк дээр Танхаа Балчир гэдэг. За яг хөө би та нарт зүгээр энэ цагаагийн хэлсэн дээр нэмээд энэ тархиа чөлөөл гэдэг талынх нь утхан дээр уялдуулаад нэг өөрийнхөө бодлого хэлье л да. Амьдралын мөн чанар бол ерөөсөө хүний оюун санаан дээр тавиад үзэхээр айдас байгаад байгаа юм. Одоо би өөрөө жаахан төвлөр суудаг хүн л дээ. Тэгээд бяцлал энэ төргээ том ярихгүй. Би тэрийг чадахгүй. Төвлөр суугаад байж байхад ерөөсө бодогдож байгаа юм нь тэр байхгүй юу?
нэг нэгнээ үзэн ядах, нэг нэгнээ атаархах тийм ээ. Нэг нэгнийхэн одоо доор хүлцэнгөө хандах энэ төр бүхэн амьдралын мөн чанарын айдас байгаа юм. Энэ айдсыг надад ийм хэмжээний хүчин чадал байгаа гэдгийг тэрийгэн эцэг эхээс төрөхдөө энэ арчланд бий болохдоо аваад төрсөн байж ээж сэтгэл хангалуун байж чадахгүй тэр айдсанд хүлэгдснээсээ болоод бүх энэ асуудал үүсэж байгаа байхгүй да. Тэр одоо бодвол тэнгэрт байх тэр 7 өвгөн одонд өргөл өргөх тийм үү илүү хангаа хэн хүн дээр очих энэ бүх юм ерөөсөө баян байх юмсан ийм нэг юмтай болох юмсан гэдэг энэ хүсэл шунал бүгд айдас. Тэгэхээр тархиа чөлөөлөхөөр үндэс нь энэ бүх юмыг одоо толгоноос гаргах нь байна шүү дээ. Толгой хоосон байна. Та юу ч мэдэхгүй, би ч юу ч мэдэхгүй тийм үү? Тэгэд юу мэдэх юм? Юу ч мэдэхгүй сайхан амьдрал та. Би шинжлэх ухааны онд ярихгүй заа юу. Ингээд явъя. Тэгэхээр чинь нөгөө хүмүүс чинь зөрүүлэл ярина штэ. Зорилго юу болцсон тийм ээ? Төлөвлөгөө хаачцсан. Тэр өстой баахан юм ярина. Тэргээр яах гэдэг юм? Чи өнөөдөр юу хиймээр байна? Хийгээл амьдрал та. Тийм үү? Унтмаар ойл унт. Идмээр ойл ид. Би болоо энэ дээр энэний цаад чанар нь юу гэхээр бас дотор нөгөө сэрхүү гэдэг нэг юм байна шүү дээ тий. Энэ нэг өнгөлзөөд байгаа нь сэтгэлгээ гэдэг ч юм уу. Энэ нь өөрөө чиний хязгаар болж байгаа байхгүй юу да. Би одоо өөрийнхөө бодлыг хэлж хязгаар. Энэ хязгаарын төвшин дээшээ очихоор тэнгэрийн одоо жайг ёс суртахуунч гэдэг юм уу юу ч ярина одоо бид нарын хэлдэг бол өөр шүү дээ. Энэндээ баригдаж байгаа юм. Буруу үйлийг хийх мэдсээр байж буруу үйл хийх. Мэдээгүй санамсаргүй буруу үйл хийх хоёр яагаад утгын хувьд ижил хэрнээ ойлголтын хувьд зөрүүтэй байдгийг гэдэг шалтгаан чинь энэ дээр л байгаа байхгүй. Мэдхгүй чинь бүх юм амарлаг байна шүү дээ. Тэгээд одоо бид нар ингээд бие биенээсээ хараад бие биенээ үзэл тэгээд нөгөө өөрийнхөө таалалд нийцүүлэх гээд айж байгаа хүн чинь хань татаж байгаа байхгүй да. Ойлгов уу? Би ингэж одоо тайлаад байгаа шүү дээ. Айж байгаа хүн чинь хань татаж байгаа. Хань татаж байгаа болохоор нөгөө өөрийнхөө сэтгэл таацуулаад бусд руу хандаад байгаа байхгүй юу? Тэгээд тэрийгэ таацуулах гэдэг. Тэгээд нийлэхгүй л энэ хулгайч ёстой хэрэггүй навш байна. За энэ бол миний дайсан байна. Энэ үзэл бодол нийлэхгүй болохоор миний дайсан. Эсвэл энэ надаас илүү хулгайч байна. За энэний хөлд би чирэгдчих юм байна гэдэг ч юм. Ингээл зүгээр далд утгах нь айдас. Үнэндээ тэр бүхнийг тэнцүүхэн хүлээж авчаад тэр болгон давалгаан дээр өөрийнхөө сэтгэлийн одоо нөгөө хязгаар байна шүү дээ тийм ээ. Хязгаараа аваач тавьчихад за дэше доошоо явж гэнэ үү яаж гэнэ шүүхгүйгээр. За энэ хүнд чинь сайн юм байж гэнэ. Энэ нь илүү сайн юм байна. За энэ дээр энэ хүн бол явахгүй байна. So энэ хэмжээ хязгаарыг өөрөө л тавьж байгаа байхгүй. Бид нар ч бүгд өөр шүү дээ. Энэ бот хоёр ч өөр. Одоо ярьж байгаа хэлбэр маань ч өөр тийм ээ байгаа зү. Гаргах санаа ч өөр. Өөрийгөө илэрхийлэх тэр гаргах санаа ч өөр. Гэхдээ энэ өөр юм тэгээ ягаад заавал адилхан байх ёстой байхгүй шүү дээ. Энийг бид нар эхлээд хүлээн зөвшөөр сурах ёстой. Хүлээн зөвшөөрхийн тулд нэгийг сонсож сурах хэрэгтэй болж байгаа байхгүй.
Нөгөө сэтгэлийн давалгаагаа эхлээд бид нар чинь гаргаад тавьчихж байгаа шүү. Нөгөө юм сонсон эхлээд нэг юм сонсоход энэ хулгайч чинь тэс хүндлээ юм яриад байна гал ингээд юм уу те. Ямар нэгэн хэлбэрээр нөгөө юмаа гаргаж ирэх хэлж байгаа байхгүй юу? Энийг болчиход өөрийнхөө хэмжээгээр хүлээж авчихад за энэ нөгөөдхийг сонсчоод дараа нь танд бүгдтэй нь адилхан хэмжээ өгсөн. За тэр хэмжээг дэн харуулаад нөгөөдхөө бодохоор нэг бол илүү, нэг бол доор нөгөө хүн чинь тэгэж харагдана шүү дээ. Илүүг нь энэ сайн юм байна шүү. Мууг нь за ингэж л та гом илүү сайхан болох нэ гэж нөгөө хүнтэй урам хайрлал асуудал байхгүй шүү дээ. Бидэнд ерөөсөө асуудал үүсэхгүй юм шиг. Би бол тэгж л бодоод байгаа юм. Зөвөө буруу хоёрыг бол мэдэхгүй те өөртөө бол зөв. Тэгэхээр тэнгэр бол тийм л юм байгаад байна гэж би хараад байгаа байхгүй. Одоо яг энэс хэдүүлээд би айдас гэдэг юмны тухай ярьж өгье л да. Айдас хэмээгч анхдагч байж айдас гэж төрдөг. Айдасыг аюун ухаанд дардаг байхгүй. Тэрнээс та нар яг саяны хэлдэг шиг айдсандаа баригдаад арчиг амьдарч байгаа юм шээ. Айдас гэдэг тухайн үед зохиолдсон цаг мөчний нэг асуудал. Халдахтайсан дайраад ирэхэд хүн хамгийн түрүү айдаг юм амь наснаас алдах вэ гэж айдаг. Оюун ухаан хөдлөд ирэхдээ ард минь үлдсэн хэдийг минь энэ байтугай болгоё ш тэгээд тэр айдас зориг урчгуур хувирдаг. Тэгвэл энэний хэлсэн яриаг хэдүүл ашиглая л да. Хайцаа дараад оюун ухаан болгож тэмцчихил да. Дөрөө байхасаа болчихил да. Ерөөсөл юм. Тэгэхээр айдас гэдэгтээ хүлэгдчихэд өнөөдөр авчигаа алдаад байгаа юм биш. Зөвхөн л цагийн айсыг хүлээгээд хөлчөнгөө нуухан байж байгаа л хэрэг. Ямиг тунгаах гэдэг нэг Монгол хүнийхээ уужим саруул ухаанаар ямиг тунгаадаг. Амьдрал ахуйдаа орох дээр нийгмийн угаасаа юм ороо босгоо юм чинь энэ дотор нь дасан зохицоод адилхан ороо босгаал амьдраад байгаа. Цаад чанараа нээчих юм бол бид нар дээр айдас гэдэг юмны хүлээсч байхгүй, оюун ухааны тэглэлтэд өрчих байхгүй. Дээрэс нь дахиад нэг хүн хүний үзэл бодол өөр гэдэг ухаанаар л хэлээд байгаа юм л да. Дараагийнх нь болох тэр оюун ухаан хөдлөх. Тэгээд нэг одоо юу гэлээ тэр заавал тэг шинжлэх ухаан шиг заавал тэрийг даг үгүй. Бидний үед өнөөдөр шинжлэх ухаан нэг номер тийм үү? Тэгвэл шинжлэх ухааныг яаж зэвсэг болох уу гэдэг дээр чи нэгдүгээр номер нь болох хэрэгтэй байхгүй. Тэр шинжлэх ухаан гэдгийн мөн чанарыг ойлгох хэрэгтэй шүү дээ. Ашиг тус нь юу юм? Хог гаргал нь юу юм тийм үү? Өнөөдөр бүгд энийг энэгээр л явж байгаа. Шинжлэх ухаан гэдэг бол материалын юмыг бий болгох, аливаа хөдөлмөрийг хөнгөвчлөх, оюун ухааны өрсөлдөө, нөгөө хэрэглээд шүтсэн өрсөлдөө байхгүй. Бодгаал нөгөө хүн чанар гэдгийн өрсөлдөө мөн шинжлэх ухаанд нэг ширхэж байхгүй. Энийг философи гэдэг нэг юм гарна. Маш олон төрлийн философи буюу үзэл бодол. Өнөөдрийнхөө яг төв дээр нь хэлэх юм бол дамб Монголд хувирж орж ирснээр бол шашин байхгүй. Тэгэхээр шинжлэх ухааны буюу философи гэдгийг Монголд орж үзэл бодол гэдэг үгийг шашинтай төсөөлж болно. Адилхан байхгүй. Тодорхой нэг юмыг батлах гээд оролдоод байна шүү дээ. Энэ бол шашин. Тэгэхээр бурангууд зөвд оршихын төлөө